Сайн мэцхан үзэгчтэй та бүхэн амралтын өдрөө ая тухтай сайхан өнгөрүүлж байна уу? 7 өнөг бүрийн ажлын өдрүүдэд 11-ээс 14 цагийн хооронд хүрдэг Монголын мэдээ мэдээллийн хөтөлбөрөөр энэ 7 өнөгт хүрсэн онцлох мэдээллүүдийг танилцуулахад бэлэн боллоо. Эхлээд даваа гарагт болсон онцлог мэдээллүүдээс хүргэе. Монгол улсын газар нутагт мөрийтэй тоглоом зохион байгуулах тоглохыг хуулиар хоригдсан байдаг. Гэвч нууц 70 даргаар мөрийтэй тоглоомын газар ажиллуулж байгаа зөрчлүүд өнөөдрийг хүртэл байсаар байна. Манай телевизийн сурвалжлах хэсэг эрүүгийн цагдаагийн албаны зохион байгуулалттай гэмт хэрэгтээ тэмцэх хилцээний албан хаагчтай хамтран шөнийн сурвалжлагыг бэлтгэлээ. Энэхүү шөнийн сурвалжлагыг бэлтгэхийн өмнө бол ингээд нийслэл хотод хичнээн ийм хууль бусаар мөрийтэй тоглоомын газрууд үйл ажиллагаа явуулж байна гэдэг ихлээр тоо судалгаа гаргаад за тухайн газруудад хэрхэн нэвтрэх боломжтой байна гэдэг ийм зүйлүүдийг бол эрүүгийн цагдаагийн газрын ажилтнууд бол баасан гарагийн 22 цагаас эхлээд судалгаа хийгээд за ингээд ихний газартаа бол одоо 12 цаг 30 минутын үед бол одоо ихний 2 цагтаа бол одоо тоглох гэж байгаа хүний дүрээр энгийн хувцастаа орж за хоёр талынх нь хаалган дээр нь отож зогсож байгаад за гаднаас бол одоо бие бүрэлдэхүүнээ оруулж ирж энэ үйл ажиллагааг бол дасан зогсоосон. За мөрөөдөө тоглоомын газруудыг яагаад ингээд хуулиар хориглоод байдаг юм бэ гэхээр үүнээс мөрөөдөө тоглоомын газруудад гэмт хэрэг зөрчил үйлдэгдэх магадлал бол одоо маш их байдаг. За мэдээж нэг хэсэг нь мөнгө алдаж байгаад нэг хэсэг нь хожиж байдаг. Хожиж байгаа талд бол давуу байдалтай. За хожигдж байгаа тал бол мэдээж мөнгө алдсан учраас дахин мөнгө хожихын тулд ингэж их мөнгийг алдаж байдаг. За харин мөнгө хожоод гарч байгаа хэсгийг бол одоо дээрэмдэх, эд зүйлийн булаах гэдэг ингээд гэмт хэрэг зөрчлийн тоо баримт бол одоо их байдгаа. За тийм ч учраас бид энэхүү сурвалжлагыг бас хамтран бэлтгэж яг нөхцөл байдал нь ямар байдгийг за цагдаагийн бие бүрэлдэхүүн бол одоо хууль бусаар тоглоомын газар ажиллаж байгаа бие хүмүүсийг илрүүлээ гэдэг за нөхцөл байдал дээр яг ямар байдгийг за тоглоом зохион байгуулж байгаа хүмүүс, тоглож байгаа хүмүүс за нөхцөл байдал нь ямар нуус тал дараагаар энэхүү тоглоомыг бас зохион байгуулж байна. За энэ талаарх мэдээллийг үзэж та бүхэнд их хүргэж байна. За одоо тухайн бас ихний очисон газар буюу Баянгол дүүргийн нутаг дэвсгэрт байсан үйл ажиллагаа явуулжсэн газар. За тухайн газрын гадна талаас нь харахад бол одоо цайны газар гэсэн хаягтай. За тэгсэрнээ хоёр талаасаа орж гардаг. За тэгээд тухайн газрыг ажилуулж байгаа хүнтэй бас ярилцсан байгаа. За энэ хүний яриаг одоо үзэж та бүхэнд хүргэе. Хүмүүс тэгээд хоногоор хоногчтой байна тийм. Тэгээд нэг 2 цаг мөн. 1 цаг 2 цаг 12. Танаагийн гараа хоногоор ажилладаг гэж энэ цагдаагийн яриад тэгээд өнөөдөр огтлт хийж байгаа л орж ирж байгаа байхгүй. Тэгээд одоо бол нийс Улаанбаатар хотод 1 цаг 25 минут гэсэн юм шиг ажиллаж байна. Энэ сая хаахын өмнө цагдаа ирээд тэгээд хааж чадахгүйсээр болов. Оруулахгүй юм цагдаагаа танаа. Хаахад хааж чадахгүй цагдаагаа оруулж чадахгүй. Цагдаа бахаар нь оруулахгүй юм. Хааж чадахгүй, оруулж чадахгүй тэгээд баригдсан. Монгол улсад хуулиар хоригддог учраас нуус 70 дараагаар энэхүү мөрөөддөг тоглоомын үйл ажиллагааг зохион байгуулж байна. За тэгээд ингэж зохион байгуулахдаа гэмт хэрэг зөрчил гарахаас гадна одоо ингээд эрүүл ахуйн шаардлага одоо ямар нөхцөлд үйл ажиллагаа болж байгааг үзэж та бүхэн харлаа. За тэгэхээр тухайн зохион байгуулж байгаа хүмүүс одоо хичнээн сар үйл ажиллагаа болж байна гэхээр 14-5 хоног жина ерөөсөө удаагүй байна. Дөнгөж оруулж ирээд байж байна гэж байгаа боловч за тухайн бас энэ ажиллуулж байгаа одоо автомат тоглоомуудыг харахад бол нэлээд удацсан ийм тоглоомын машинууд байж байгаа. За энэхүү тоглоомын машин нэгээд нэг удаад нэг зоос аваад ингээд одоо 20 мянган төгрөгөөр 4-5 удаа төвчлөр дараал одоо мөнгө алдаж байна гэсэн үг. Тэгэхээр энэ донд өчигдөр өнгөрсөн баасан гарагт бол одоо ингээд баасан гарагийн шөнө бол ингээд 10 гаруй хүн гэж байгаа боловч түрүүнд нь бол одоо ингээд 10 гаруй хүн бас зүрээ гараа явцсан байна. Энэ тэгэхээр нэг хоногоор хонуулдаг мөнгө нь дуусаад гараад явсан хүмүүсээ гэсэн үг. Тэгэхээр тэр тухайн хүмүүс гэдэг хичнээн төгрөг алдаад гараад явсан бай гэдэг энэ нөхцөл байдлын талаар тоо судалгаа авах гэхээр хүний хувийн бас нөгөө нуус талж байгаа гэдэг үднээсээ нөгөө хүн бол мөнгө алдаагүй мөнгө тийм тоглосон зүйл байхгүй гэдэг ийм зүйлийг бол яриад байна. За тэгээд камерын хяналт бол одоо маш их сайжирсан байгаа. Шөнийн камержуултыг бол тавьсан байна. За тэгэхээр шөнө бол одоо оройн цагаар яг хин нүүр царай за тухайн бас хүний үйл хөдлөл гэдэг одоо бүх зүйл одоо баг бүх зүйлээрээ бол ингээд харагдаж байгаа. За тэгээд цагдаагийн байгууллага бол энэхүү гэмт хэргийг бас илрүүлснийхаа дараа за тухайн дүүргийн нутаг дэвсгэрийн цагдаагийн байгууллагт бол хүлээлгэж өгсөн. За энэ дээр бол мэдээж арга хэмжээ авагдана. Тухайн газрын үйл ажиллагааг бүр даслан зогсооно. За гэвч одоо энэ даслан зогсоож байгаа арга хэлбэр нь одоо зөрчлийн тухай хуулиндаа үйл ажиллагаа явуулсан бол 50-аас
2 сая төгрөгөөр л торох арга хэмжээ авч буюу за нөгөө автомат тоглоомуудыг хураах арга хэмжээ авч байгаа. За харин тоглож байсан хүмүүс төр их юм бол 50-аас 1 сая төгрөгийн торгуулийн арга хэмжээг зуршийн тухай хуулиар авж байна. За тэгэхээр ийм их торгуултай ийм байгаа учраас иргэдийг бол ингэж нууц камерад олон орох гарах гацтай газарт л ингэж үйл ажиллагаа явуулж байна гэдэг юм зүйлийг хэлж байна. Үргэлжлүүлэн мягмар гарагт болсон онцлох мэдээллүүдээс та бүхэнд хүргэе. Монгол Улсын засгийн газар нэгдсэн үндэсний байгууллагын аж үйлдвэрийн хөгжлийн байгууллагатай хамтран хөтөлбөр эрхлэлтийг дэмжих төслийг 2018 оноос эхлэн хэрэгжүүлж эхэлсэн. Төслийн хүрээнд хонины ноосыг машинаар хяргах, ангилах, ялгах, зардал өгөөжийг тооцох сургалтыг Ховд аймгийн зэрэг суманд зохион байгууллаа. Манай телевизийн Ховд аймаг дахь сурвалжлагчийн бэлтгэсэн мэдээлэлд анхаарлаа хандуулно. Манай улс нийтдээ 60 гаруй сая толгой малтаагаас 30 гаруй сая нь хонин сүрэг байна. Ноос бэлтгэлийн чанарыг олон улсын стандартад нийцүүлснээр үнэсч тэрхрээр малчтын орлого нэмэгдэнэ. Иймд дэлхийд хонины ноосны чанараараа тэргүүлдэг Австрали улсын сайн туршлагыг Монгол улсад нэвтрүүлэх ажлын эхлэл болгож Ховд аймгийн зэрэг сумын Алтайн уулсын оргил дундын хоршоотой хамтран олон улсын сургалтыг анх удаа зохион байгуулж байна. Носны үйлдвэрлэгчдээс тавьж байгаа гол стандарт шаардлага өөрөөр хэлбэл одоо ноосны урт жигд байх, замун угаасан, ялгсан, ангилсан, савлсан, бохирдол багтай энэ одоо ноосыг бид нэр бас савлж ангилаад үндэсний үйлдвэртэй хоршоод маань арай илүү бас нэмэн үртэг шингээсэн байдлаар одоо нийлүүлэх нь бол гол одоо энэ сургалтын бас ач холбогдол болох юм а гэж харж байгаа. Хонины ноосны одоо үн ханш чанарыг тодорхойлдог газрууд аймагуудын нэг бол Ховд аймаг, Долоо аймаг байдаг. Ягаад гэвэл хонины ноосны чанараараа одоо Монгол улсад бол хамгийн тэргүүлэх байр суурийг эзэлдэг юм а. За тэгээд малчтын одоо орлого нэмэгдүүлэх тийм ээ. Тэрээс хонины ноосны одоо чанарыг сайжруулах, үн цэнэгийг одоо хэвийн байлгах, цаашдаа тогтвортой байлгах үүднээс хонины ноос хамгийн их гардаг одоо дарив, цэцэг, мөст, зэрэг, дөрвөн чанмаа сумуудыг хамруулад энэ одоо хоныг одоо гар аргаар биш цахилгаанаар одоо хярах ийм одоо ажлыг эхлүүлж байна. Талууд сургалтын ач холбогдлыг олон улсын туршлагыг дотоодын туршлагатай хослуулж шинэ технологи нэвтрүүлснээр ноосны гарц нэмэгдэх, ноос бэлтгэл чанарчснаар үйлдвэрлэлийн өртөг зарлага буурч бэлтгэн нийлүүлэгч үйлдвэрлэгч хоорондын бизнесийн ашиг нэмэгдэнэ гэж үзэж байна. Зөвмөн энэ үеэр зэрэг, цэцэг, мөс, дарив, дөргөн, чандман сумын хоршооны гишүүдэд орчин үеийн дэвшилтэт технологиор үйлдвэрлэсэн хонины ноос хэргэгч механик машиныг гардуулж өглөө. Зорилго үзэгч тавны бид Монголын үндэсний худалдаач дүрнийх бас мэдээлэл шууд дамжуулан өргөж тэгэхээр хүнсчдийн онц чуулганд оролцож тэгэхээр энэ чуулганаар ямар асуудал хилцэж байгаа гэдгийг холбогдох албаны ус тодруулах авъя. Тэгэхээр өнөөдөр энэ хөө чуулганаар гол хилцэж байгаа ямар асуудал юм бэ? Хамгийн гол нь хүнсний аюулгүй байдлын тухай асуудлыг хүнс үйлдвэрлэгчид төсөлтөйгөө зөв ойлголцож ажиллаж чадж байна уу? Ер нь хүнсний салбарыг цаашдаа яаж хэрхэн хөгжүүлэх юм бэ? Хэн илүү санаачтай байх юм бэ гэдэг асуудлыг л ярьж байна л да. Хүнс гэдэг бол Монголын стратегийн одоо хамгийн чухал зүйл байгаа тийм ээ. Тэгэхээр бид алигаа дотооддоо үйлдвэрлэх юм, алигаа импортоор оруулах, алиг нь хамтарч үйлдвэрлэх юм. Энэ дээр тэр хяналт шалгалтын зохицуулт нь ямар байх юм гэдэг тал талаас асуудлаа дэвшүүлж ярьж байна. Энэ онц их чуулган Монгол иргэдийн санаачлагаар нийтдээ 15 одоо төрийн бус байгууллага нийлж ингэ танхим дээр одоо өнөөдөр ингэж чуулж байгаа. Одоо ер нь бол үндэсний аюулгүй байдлын чиглэлээр бол сүүлийн хэдэн жил маш их асуудал гардаг гэдэг хариуцлагч юм уу? Энэ тогтолцоон дээр ямар одоо гажуудлага та юу гэж харж байна? Эхлээд бид сайн жишгийг судлах хэрэгтэй л доо. Тэгэхээр дэлхийн ихэнх улс орн болохоор яадаг вэ гэхээр тухайн салбар өөрөө зохицуулалтаа, хяналт шалгалтаа, зохицуулалтаа, хуурилтаа хийж явдаг. Бодлогоо тодорхойлоод тэгээ улс төр өөрийнхөө одоо юу гэдгийг шийдлэр дэмжүүлэх замаар асуудлаа шийддэг. Энэ өөр юу гэхээр хуурилт, хөтөлбөрийн хуурай хийдэг, тэр хяналт шалгалтаа хийдэг, сайжруулалтаа хийдэг. Тэгэхээр өнөөдөр яаж яах гэхээр за төр дээр одоо мэргэжлийн хяналтын байгууллага гайл стандарт дээрээс нь одоо бидэнд нийтэд нь үйлчлээд байгаа хүндрэлтэй байгаа яригдаад байгаа зөрчлийн тухай хууль гэж юм байна шүү дээ. Энэ хууль эрх зүйн зохицуулалтын хүрээнд хүнсчид ажиллаж чадчих байна уу? Хяналтын зөв шуурхай байна уу гэдэг асуудал бий. Өнөөдөр Монголд шалгагдж одоо юу гэдэг баталгаажж байгаа хяналт шалгалтын лабораторийн дүнг гадны айлын улс орн хүлээмжшүүлж өгнөг үл үгүй шүү дээ тийм ээ. Эсвэргээр гадны өндөө одоо өндөр стандарт шаардлагын хангасан бүтээгдэхүүн Монгол борлогдох гэхээр манай стандарт мэргэжлийн хэлчим хил гайлынхан бас хүндэл учруулчихдаг тийм ээ. Тэгэхээр бодлоо бүхэлдээ одоо худалдааг хөнгөвчлөх, худалдааг сайжруулах асуухаар маш уялдаа холбоог байгаа юм л та.
Тэгэхээр энэ салбарт оролцогчдын тоог ингээд статистик харахаар нэг ойролцоогоор 2000 хүн сүүлдүүлэгч байна. 200-аад төрийн бус байгууллага байна. За энэ 200 төрийн бус байгууллага ямар нэгэн байдлаар хүнстэй холбоотой. Ямар нэгэн байдлаар. Тэгэхээр энэ олон төрийн бус байгууллагад нэгдмэл үйл ажиллагаа явуулж бодлогоо гаргаж ич чадж байгаа нэг үгүй тийм ээ. Яг идэвхтэй үйл ажиллагаа явуулж байгаа хүнсний салбарын нэг 14-5 төрийн бус байгууллага холбоо байгаа. Эдгээр бас уялдаж ажиллаж чадж байгаа нэг үгүй тийм ээ. Тэгэхээр нь хаана бид уялдах хэрэгтэй юм бэ? Асуудлаа хаанаас эхлэх хэрэгтэй юм? Тэгэхээр эхлээд энэ 2000 хүн сүүлдэж өөрсдөө асуудал ойлгох хэрэгтэй. Өөрсдөө нэгдэх хэрэгтэй, төрөлжих хэрэгтэй. Тэгжээж дараа нь хэн чалгалтаа өөрсдөө хийх хэрэгтэй. Стандартаа өөрсдөө тогтоох хэрэгтэй. Тэгээд дараа нь хөтөлбөрийн өөрөө өөрсдөө хийх хэрэгтэй. Тэр цагт бидний энэ аюулгүй байдлаа хангана. Дээрээс нь төрөөс яг ямар бодлогын дэмжлэг хүсэж байгаа юм бэ гэдэг одоо төртөөгөө ойлголцож чадна. Тэр цагтлыг хөгжиж штэ. Тэгэхээр өнөөдөр миний ерөнхийдөө ярьж байгаа үндсэн сэдэв бол ер нь хувийн хвшлэх өөрсдөө яаж нэгдээд бизнесийн орчныг хамгаалах юм бэ, хөгжүүлэх юм бэ гэдэг асуудлыг хөндөж байгаа. Тэгэхээр эндээ гарч тавьж байгаа нэг санаа бол ерөөсөө бүгд нийлээд энэ 2000 компани түншийнхээ танхимыг байгуулъя. Эндээ яг салбар зөвлөлтөдөө байгуулад тэгээ энэ өөрөө үндэснийхээ танхимд нэгдэж ажилладаг. Хүнс хэрэгчдийн бодлого яг ийм нэгдсэн пирамид байдлаар явж байж бид төртөө ойлголцсон. Тэгэхгүй 100 одоо 2 төрлийн ус болоо бие биетэйгээ бүх талаар зөрчилдөөд нь шүү дээ тийм ээ. Жижиг дунд үйлдвэрийн дэмжлэг, томоохон салбарын дэмжлэг гэхэд хоорондоо зөрчилддөг. Ингээм бол төрийн бодлогоч үр дүнгүй хүнс үйлдвэрлэгч хөгжихгүй байна. Ийм л асуудлыг нийлж шийдэх хэрэгтэй юм. Тэгэхээр төрөөс юм хүсэхээс илүүтэй асуудлаа өөрсдөө тодорхойлоод өөрсдөө дэвшүүлэх гэдэг ийм зүйлийг л өнөөдөр санал болгож байгаа юм. Мөн мягмар гарагт эмэгтэйчүүдийн манлайлал чуулган зохион байгуулагдлаа. Чуулганд нийслэл 21 аймгийн 330 сум 9 дүүргээс эмэгтэйчүүдийн төлөөлөл ирж оролцсон сайн туршлагаа хуваалцсанаас гадна олон улсын зочид төлөөлөгчид хүрэлцэн ирсэн юм а. За өнөөдөр одоо эмэгтэйчүүдийн манлайлал 2019 гээд энэ чуулган болж байна. Чуулганы нээлсэнд улсын хурлын дарга Занданчтар дарга за мөн одоо Швейцар улсын спикер Марина Габриэла Гүшэттэй ирж бас оролцож байна. За энэ оролцоон дээр бол бас зөвхөн одоо нийслэл Улаанбаатар хотод байгаа иргэдийн төлөөлөгч бүсгүйчүүд төдий бус орон нутгаас бас хүмүүс ирсэн байна. Ингээд бол нийт бол 500 гаруй одоо эмэгтэйчүүд ярьж одоо чуулж байна. За энэ дээр бол бас мөн Бутан улсын эмэгтэйчүүд ирж бол бас оролцож байгаа гэдгийг бас онцолж хэлмээр байна. Тэгэд ер нь бол улсын хурал болон за энэ орон нутгийн төлөөлөлд эмэгтэйчүүд гарснараа ямар одоо онцлогтой байдгийм бэ гэдэг энэ илтгэлээс бол бас харагдаж байна. Тэгээд Швейцар улсын маань спикер бас өөрийнхөө туршлагаас ярьж эмэгтэйчүүд оролцсон одоо хурал, иргэдийн төлөөлөгчдийн хурал, за мөн одоо парламентын хуралд бол бас их гарч байгаа шийдвэрүүд нь бол маш эерэг их өөр байдаг. Үндэснийхээ одоо хөгжил, дэвшил, за түүнчлэн гэрүүл, хүүхэд, залуучууд, за эмэгтэйчүүд, ахмад гэсэн одоо ийм одоо олон зүйлүүдийг хамарсан бас ийм одоо онцлогтой байдаг юм а гэдгийг л одоо бас тодорхой олон улсын жишээн дээр бол бас ярьж байна. За манай улсад бол парламентд бол 17.1% нь бол бас эмэгтэйчүүд байдаг. Тэгэхээр энэ бол одоо нийт энэ олон улсад бол ер нь энэ бол 115 дугаар байранд ордог юм байна. Орон нутагт байгаа эмэгтэйчүүдийн тоо маань ч гэсэн бол маш бага байдаг юм байна. Орон нутагт ч гэсэн өнөөдөр эзэлж байгаа энэ тоон дээр бол бас ингээд судлаачид бол эрдэмтэд судалгаа гаргасан байна. Энэ эзэлж байгаа хувь байгаа нь бол одоо маш бага байна гэж. Занданчтар дарга бас үг хэлэхдээ бол нэг зүйлийг онцолж хэллээ л дээ. Дэлхийн одоо энэ том сургуулиуд бол бас судлахдаа ер нь энэ эмэгтэйчүүд яагаад одоо нийгэм улс орныхоо юм одоо хөгжил дэвштэй бодиттой хувь нэмэр оруулж маш эерэг шийдвэрүүдийг гаргадаг юм бэ гэсэн судалгаанд бол амьдралаасаа өөрөө эмэгтэйчүүд маань маш одоо олон ачаалттай байдаг, хүүхдээ өсгөх, гэр бүлээ одоо анхаарах, за дээр нь өөрийнхөө одоо аав, ээж, худ ураг хадмуудаа эдгээр анхаарах гэх тэдний одоо гэр бүлд оролцож байгаа менежмент нь одоо менежерийнх нь үүрэг нь бол маш их байдаг. Тийм учраас эдгээр маань бол гарч байгаа яг амьдрал дээрх шийдвэр, ялангуяа залуу гэр бүлийг дэмжсэн, залуу гэр бүлийн одоо тэр орон сууц, залуу гэрийн аав ээжээсээ тусдаа гарах гэсэн тэр хүсэл мөрөөдлийг дэмжсэн тэр шийдвэрүүд нь бол маш их бас чухал байдаг. Тэгээд одоо ялангуяа бага насны хүүхдүүд, ер нь хүүхдүүд бол одоо сургууль, дунд өсвөрч бүгдэн дээр нь бол одоо анхаарч байдаг, айл гэрийг орлоготой байх тал дээр нь бас илүү дэлгүүр анхаарч байдаг гэсэн энэ туршлагуудаас бас ярилцж байна.
Насан турсан хүний давсны хонгийн хэрэглээ 5 г байх ёстой бол Монгол улсын баруун хязгаар Увс аймагт энэ тоод 3 дахин өндөр буюу 13.5-аас 15.4 г байгаа нь цусны даралт ихсэх өвчнөөр улсдаа тэргүүлэх хэмжээнд хүрээд байна. Тэгвэл улсын 3 дугаар төв эмнэлэг хаан банктай хамтран цусны даралт ихсэлтийн эсрэг аяныг Увс аймагт зохион байгууллаа. За энэ шалтгаан нөхцөлийн улмаас цусны даралт ихсэлтийн эсрэг аяныг энэ жил Увс ховд Баян-Улгийн аймагт хэрэгжүүлэхээр нээлттэй илээ. Шаасны нэрэмжит улсын 3 дугаар төв эмнэлгийн санаачлаг хаан банк сангийн дэмжлэгтэйгээр нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвтэй хамтран цусны даралт ихсэх өвчний эсрэг аяныг хэрэгжүүлж эхэлснээс хойш 3 дахь жилтэйгээ залгаад байна. За эхний жил нийслэлийн 4 дүүрэгт, дараагийн жил төвийн бүсийн 3 аймагт цусны даралт ихсэлтийн эсрэг аяны багийнхаа очиж иргэд олон нийтийг энэ өвчнөөс урьдчилан сэргийлэх мэдлэг дадалд сургасан байна. Увс аймгийн нэг онцлог нь болохоор зүрхний шигдээс тархины харгалалтаар бол улсын дунджаас нэлийн одоо дээгүүрт ордог аймаг байгаа. За энд бол одоо манай эмчнэр бол 3 өдөр одоо үзлэг хийн. Цусны даралт ихсэлтийн эсрэг аян 2019 Увс аймаг, Ховд аймаг, Баян-Улгийн аймагт үргэлжлэн одоо явж байна. Хаан банк нь Монгол улсын топ 100 аж ахуй нэгжийн тэргүүг нэнд байдгийнхаа хувьд нийгмийн сайн сайхны төлөө маш олон ажлуудыг хийж хэрэгжүүлдэг байгаа. Үүний нэг нь бол цусны даралт ихсэлтийн эсрэг аян байгаамаа. Зөвхөн энэ аяныг өнгөрсөн 3 жилийн хугацаанд хэрэгжүүлэхэд нийтдээ 300 гаруй сая төгрөгийн хөрөнгө оруулалтыг хийж ажилласан байна. Аяны үеэр цусны даралт ихсэх түүний эрсдэл хүчин зүйлийн тухай эрүүл мэндийн мэдлэг олгох сургалт явуулж зорилтод бүлгийн иргэдэд цусны даралт ихсэлтийн эрт илрүүлгийн үзлэг онцлогоо хийж зүрх судас, зүрхний шигдээс, мэдрэл, тархины цус харуулт, бөөр, хоол боловсруулах замын эмгэгийн нарийн мэргэжлийн эмч нарын үзлэгт хамруулах юм а. За мөн хүн амын дундах даралт ихсэлтийн шалтгаан нөхцөлийн талаар судалгаа хийх юм. Хамгийн гол нь одоо шаасны нэрэмжит 3 дугаар эмнэлгийн эмчнэр за тэгээд дасгийн эрхлэгчнэр одоо манай иргэдэд ирээд нэг өдөр үн төлбөргүй үйлчилгээ дахиад нэг өдөр бол бас наривчилсан шинжилгээ тэгээд урьдчилан сэргийлэх үзлэгэдийг хийж байгаа нь одоо бас Увсын ард иргэдийн хувьд бол маш том боломж байгаамаа. Тийм учраас өнөөдрийн энэ арга хэмжээ бол бас амжилттай ихтэй маш их олон хүмүүс хамрагдаад явах байхаа гэж бодож байна. Цусны даралт ихсэх өвчин бусад олон өвчний суур болдгийг хүмүүс тэр бүр мэддэг байна. Өөрөөр хэлэх юм бол зүрхний дутагдалд орох, тархинд цус арвах, зүрхний шигдээс болох магадлал өндөр болдог байна. За түүнчлэн энэ өвчин сүүлийн үед эрс залуужиж, хот суурин газрын төдийгүй орон нутгийн хүн амын дунд хурцтай тархаж байгаа нь хөдөлгөөний хомсдол, хүн амын дундах таргалалт, зохисгүй хооллолт, амьдралын хэв маяг өөрчлөгдсөн, стресс зэрэг олон хүчин зүйлээс шалтгаалж байгааг эмч мэргэжилтнүүд хэлж байлаа. Улсын 3 дугаар төв эмнэлэг Тайван Монголын эрүүл мэндийн ажилтны солилцооны хөтөлбөрийг амжилттай зохион байгуулж үр дүнгийн хурлаа хийлээ. За энэ хөтөлбөрийн хүрээнд Монгол улсын 100 гаруй эмч мэргэжилтнүүд Тайван улсад мэргэжил дэвшлүүлэх сургалтанд хамрагдсан байна. Тэгэхээр бид яг энэ хөтөлбөрийн үр дүнгийн талаар ярилцахаар улсын 3 дугаар төв эмнэлгийн захирал төмөрч захиралтай уулзах бэлэмсэн. Танд өдрийн мэнд хүргэе. Тэгэхээр яг өнөөдөр танаа эмнэлгээс энэ төсөл хөтөлбөрт хичнээн эмч мэргэжилтнүүд хамрагдсан байдгийн хөтөлбөрийн үр дүнг та юу гэж харж байна? За улсын 3 дугаар төв эмнэлгээс бол нийтдээ бол одоо 50 гаруй эмч мэргэжилтнүүд энэ 10 жилийн хугацаанд Тайваны үндэсний их сургуулийн эмнэлэг итгэл хөтөлбөр гэсэн төсөлд хамрагдсан байна. За ер нь улсын 1, 2 дугаар 2, 3 дугаар эмнэлэг их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төв, хавдар судлалын үндэсний төв гэдэг энэ 5 одоо тий улсын төв эмнэлгээс бол жилдээ 2-3 эмч мэргэжилтнүүд бас Тайваны үндэсний их сургуулийн эмнэлэгт очиж суралцаж дадлагшиж за тэнд мэргэжлийн дэвшлүүлэх үйл ажиллагаанд бол хамрагдаж байгаа. Тайванд илүү ямар чиглэлээр эмч мэргэжилтнүүдийг бэлтгэдэг юм бэ? 10 жилийн хугацаанд яг ямар чиглэлээр эмч мэргэжилтнүүдэд бэлтгэсэн байдгийг цаашдаа бас 10 жил хамтарч ажиллая гэж сая Тайваны одоо яг энд байдаг газрын дарга хэлчихлээ шүү дээ. Тэгэхээр цаашдаа эмч мэргэжилтнүүдэд ямар чиглэлд илүү сургах төлөвлөгөө байна? За Тайванд энэ өнгөрсөн 10 жилийн хугацаанд бол ер нь эрүүл мэндийн байгууллагын тулгамдсан одоо асуудлуудын нэг болж байгаа тийм эмнэлгийн ажилтны одоо харилцаа хандлагын чиглэлээр за мөн одоо тэргүүлэх чиглэл зүрх мэдрэлийн чиглэлээр за сүүлийн жилүүдэд одоо солилцоонд мэргэжилтнүүдийг бас нэлээд олноор нь бас Тайваны үндэсний их сургуулийн эмнэлэг дээр сургахын хөтөлбөрт бол хамруулж байна. За улсын 3 дугаар төв эмнэлгийн нэг онцлог бол Люксембургийн одоо засгийн газрын дэмжлэгтэйгээр зүрхний төв төсөл хэрэгжиж байгаа. За энэ төслийн хүрээнд явагдаж байгаа бас гадаад сургалтыг яг Тайваны үндэсний их сургуулийн эмнэлэгтэй гурвалсан гэрээ байгуулад
тэр одоо их сургуулийн эмнэлгээр хэрэгжүүлж байгаа. За Тайваны үндэсний их сургуулийн нэг эмнэлгийн онцлог бол ер нь нэг олон улсын стандарт одоо олон улсын магадлал итгэмжлэл удаадараа авсан маш өндөр түвшний эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлдэг ийм одоо эмнэлэг байгаа. Өнөөдрийн байдлаар Монгол улсын эмч мэрэгжилтнүүд бол Тайваны үндэсний их сургуульд суралцаад олон зүйлийг сурч ирсэн байдаг. Мөн зөвхөн Тайванд очиж суралцахаас гадна сурж ирсэн зүйлээ яаж хэрхэн нутагшуулж байна гэдэг асуудлыг бол Тайваны үндэсний их сургуулийн профессорууд ирж бас судалгаараа энэ хөтөлбөр бас давуу талтай гэдгийг мэрэгжилтнүүд хэлж байна. Аялал зугаалгын үйлрэл эхэллээ. Хэрвээ үзэгч та бүхэн гэр бүл хайртай дотны хүмүүстэйгээ хамтдаа гадаадын улс оронд амархаар төлөвлөж байгаа бол бид энэ удаа нийслэлийн хангаар Дордонд Air Market Holiday компани захирал Баян Жаргалтай ярилцаж аяллаа тухай дэлгэрэнгүй мэдээлэл авсан юм. Нэвтрүүлэгч Гантигмаа ярилцах болно. Хангаар студид маань онцлох зочин хүрэлцэн ирээд байна. Өнөөдрийн онцлох зочин Air Market Holiday компани ерөнхий захирал Баян Жаргал бидний урилгыг хүлээн авч ирээд байна. Танд өдрийн мэнд хүргэе. Танд ч бас өдрийн мэнд хүргэе. Хоёулаа эхлээд Air Market Holiday компанийнхаа тухай товч танилцуулаад ярилцахаа эхлэх үү. За манай Air Market Holiday компани бол аялал жуулчлалын чиглэлээр үйл ажиллагаа эрхлэн явуулдаг. Тэр тусмаа чартер буюу захиалгат нислэгээр аялал зохион байгуулалтаараа бусад аялын компаниудаас онцлох ялгаатай байдаг. Яг чартер захиалгат нислэг гэж юу хэлээд байна? Энэ бусад нислэгүүдээс онцлог давуу тал нь юу байгаа юм бол? Захиалгат нислэг гэхээр яг нөгөө үндэсний одоо MIAT бизнес одоо хүннүү одоо үндэсний тээвэрлэгч компаниудаас онгоцын түрээслээд бид нар одоо жуулчд бүрдүүлж одоо захиалгат нислэг хийдэг гэсэн үг. Тэгээ ялангуяа бол өвлийн уйлралд бол Монголоос гадагшаага монголчуудаа аялуулдаг. Зуны уйлралд бол одоо гаднаас ирэх жуулчдын урсгал их байдаг тийм. Тэгээд онгоцны суудлын болцоо одоо олдоц муу байдгаас шалтгаалаад бид нар гадаадаас авах жуулчдаа бол чартер нислэгээр авдаг. Тэгэхээр одоо нөгөө шууд ниснэ гэсэн. Тэгээ мөн дээрээс нь одоо захиалгах нислэгийн давуу талууд бол их олон л доо. Одоо цаг хугацаа одоо бас хямд их гардаг гэдгээр их онцлогтой. Өвлийн уйлралд бол Монгол жуулчид дотоодын жуулчд бол ихэнхдээ явж байна уу? Монголчууд нөгөө халуун орондоо их аялдаг шүү дээ тийм. Тэгэхээр бид нар өвлийн уйлралдаа бол онгоцоо одоо 5 хоногор ч юм уу түрээслээд одоо захиалгат нислэгээ одоо шууд нисдэг гэсэн. Ялангуяа одоо энэ Арабын Дубай, Филиппиний Себу арал, тэгээд Вьетнамын одоо Ханай, Натран гэсэн ингээд арлууд руу шууд нисдэг байгаа. Шууд нислэгийн тэр давуу тал нь нөгөө түрүү ярьсанчлан нөгөө одоо 1-2 хоног одоо дамжин нислэгээр явдаг бол шууд нислэг бол одоо Вьетнамын тэр Натран гэдэг арал бол 5-6 цагийн дотор л хүрчдэг гэсэн. Өвөл тэгэхээр одоо хасах 30-аас шууд нэмэх 30-т буугаал аялна гэсэн үг байхгүй. Тэгэхээр зуны уйлралд бол одоо гадаадаас ирэх жуулч те ялангуяа наадмын өдрүүдээр бол суудлуудыг битүү олддгоо. Тийм учраас одоо манай одоо хамгийн их жуулчд бүрдүүлээд байгаа Япон, Солонгос, Хятад жуулчдаа бид нар бол одоо авахын тулд онгоцоо бас түрээслээд цаад талаасаа жуулчдаа авдаг. Тэгээд авчиж авахын тулд Монголоос одоо онгоц хаас нь нисэхгүй тулд бид нар нөгөө одоо монголчуудаа бас энэ талаас нь одоо дүүргэлж жуулчдаа дүүргэлт хийгээд одоо Солонгос, Япон эдгэрлэгөө бас захиалгах нислэг авдаг. Энэ тал нь монголчуудад бас цаг хугацааны хувьд болон одоо санхүүгийн хувьд бол маш хямд гардаг аялууд байна. Яагаад санхүүгийн хувьд гэж сонирхож асуумаар байна л да. Юу гэхээр монголчууд Солонгос руу явах гэж визэнд ордог тийм үү? Виз мэдүүлдэг. Жижиг арал руу бол визгүй зорчдог. Тийм. Аялал жуулчлалаар бол. Тэгээ одоо Солонгосын виз ч одоо 90 хоног багтаа хүлээгдээд байгаа шүү дээ. Тэгэхээр бас захиалгах нислэг бас дотроо ингээд хоёр янз байгаа байхгүй. Бид нэр одоо зөвхөн чэжүү аралдраа биш те. Одоо чонжуу бид нар чонжуу чиглэл рүү одоо ингээд жуулчтай авахын тулд 8 удаа дараас нь нислэг хийдэг те. Тэн дээр одоо эрд буцах дээр бас монголчуудыг аялуулдаг. Иймэрхүү захиалгах нислэгийн одоо тал дээр бол Солонгос элчин сайдын яам болно те. Одоо Монголд Улаанбаатар дахь Солонгосын одоо соёл спорт аялал жуулчлалын яамны дэргэд байдаг. Аялал жуулчлалыг төрийн өмчт корпорац эдгээр энэ одоо дэмжлэгтэйгээр ийм захиалгах нислэгүүд дээр бол одоо визтэй хэсэг рүү 15 хоногийн дотор бид нар одоо төрөвчлсөн виз бас гаргаж аялуулдаг. Захиалгах нислэгийн давуу тал нь бас чэжүү рүү бол визгүй бүх улсын иргэд визгүй, монголчууд визгүй
Бүх улсын иргэд визгүй 30 хоног аялах боломжтой байдаг. Энийг бас монголчууд тэр бас сайн мэдгүй. Одоо Солонгос руу аялын виз бас их мэдүүлдэг. Монгол жуулчдын хувьд дотоодын жуулчдын хувьд чийж арал руу яг наадмын энэ урт хоногийн амралтын өдрүүдэд явж аялал жуулчлал хийе гэхэд тэнд сонирхол татах юу вэ? За Монгол циркчд байдаг гэж бол монголчууд бол мэднэ. Өөр сонирхол татах сайхан аяллууд юу вэ? Манайх бол яг Чэжүү арал руу бол одоо 12 дахь жилдээ шууд нислэг хийж байгаа байхгүй юу. Тэгэхээр бол 12 жилийн хугацаанд бол янз бүрийн хөтөлбөр гаргаж байгаа. Тэр Чэжүүдээ одоо шинэ гой соргог ямар аялын хөтөлбөр вэ? Бүгднгийн л бид нэр одоо ингээд тухай буурна хийдэг байхгүй. Зөвхөн нэг жилдээ багтаа 2-оос 4 удаа шууд нислэг гардаг. Одоо тэр хэмжээгээр бас тэндээсээ солонгос жуулчид бас авдаг. Тэгээ эндээсээ монголчууд аялал. Тэгэхээр монголчуудын бас нэг аяллаа одоо сонирхол нь одоо бас янз бүр байгаа шүү дээ. Тэгээ ялангуяа нэг далаагүй орон учраас нэг далаа үзэх хамгийн их сонирхолтой. Далаа үзэх. Тэгээ дээрээс нь одоо усан цэлэх. Тэгээд одоо байгалийн гоё тогтцоо байгалийн одоо үзэсгэлэнт юм үзэх. Одоо тэр Монгол морин циркийг бол одоо монголчууд бол бас сайн мэддэг болсон. Ер нь Монгол морин циркийг бол ямар ч хөтөлбөр дээрээс ерөөсө хаастгүй. Одоо 100% яг Монгол хүүхдүүд тоглодог байхгүй юу? Тэг үдсэн одоо Монгол хүмүүс бол бүгдээрээ л одоо огшиж бахархдаг. Дээрээс нь одоо Солонгосын одоо бүх их газраас одоо өөртөө дотоодын жуулчднаас очиж байгаа шүү дээ. Тэр дотоодын очиж байгаа жуулчд нь хүртэл одоо тэр Монгол морин циркийг одоо заавал үзэх ёстой гэсэн эхний жагсаалтанд оруулж очиж үздэг. Яг ингээд энэ аялалд оролцъё гэх юм бол хаана хандаж яаж захиалга өгөх вэ? Одоо онлайнаар авдггүй танах. Онлайнаар бол бас авна, уцаар бас авна гэх ихтэй л нөгөө нэг эн чин одоо хэдийгээр визгүй ч гэсэн их нөгөө юу ахгүй шалгуур өндөртэй. Тийм учраас бид нар бол уцаар болон онлайнаар харьцсан ч гэсэн ер нь бол заавал ирж биеэр ирж гэрээ хийж санамж бичигтэйгээ танилцсан байх хэрэгтэй. Хамгийн дээд нь одоо группээр явлаа гэхэд хамт олон одоо нэг байгууллага ингээд группээр явдаг байх л да. Хамгийн дээд нь хичнээн үнэтэй групп явж байгаа нэг байгууллагын. Яг за байгууллагын тав бол янз бүр л байгаа шүү дээ тий. Онгоц нь өөрөө нөгөө юу байхгүй багтаамж нэг суудлын хязгаартай байгаа шүү дээ. Багтаа 100-аас одоо онгоцны одоо юу нь бол 100, 120, 180, 260 гэсэн юм нөгөө суудлын хязгаартай байгаа байхгүй. Тэгээ ямар тухайн үед ямар онгоц асан бэ? Тэр суудлын хязгаараар л жуулчтай аавна гэсэн үг. Тэгээд хамт олон бол ялангуяа 20-с дээшээ хамт олныг бол бид нар зөвхөн одоо 20 хүнд нь 40 хүнд нь тааруулсан тусгай аялалд гаргаж өгнө. Бусад групптэйгээ аялах нийлүүлдэггүй. Тэгэхээр яг ямар хүн биднэрт хандаад байна те ямар аялал хүсээд байна тэрэнд нь тааруулж хийдэг гэсэн. Одоо хаашаа аялах нь чухал биш хинтээ аялах нь чухал гэдэг яриа одоо сүүлийн үед гараад байгаа. Тийм тэгэхээр одоо хүмүүс ч одоо сүүлийн үед аав ээжийнхаа баярлуулах гэж өөр хүүхдүүднийх явуулдаг болсон байна. Хамт олон амжилтаа батгах гэж тэмдэглэж их явдаг болж байна. Одоо хосууд одоо бас хараа ч юм уу тий хормын ойгоо тэмдэглэх гэж ингээд яг ямар зориултаар хэн яваад байна гэдгээс шалтгаалаад бид нар бас тус нь аяллаа хөтөлбөр гаргаж өгөх болцоод байдаг. А Дубай аялал яаж явдаг вэ? Монголчуудын нэг аялдаг яг цаг агарын хувьд бол өвөл ялангуяа 1-2 сар одоо тэнд бол 25-аас 28 хэмээн халуун байдаг. А зундаа бол тэнд чинь 40-с дээшээ хэм байдаг учраас тийш 100 бол аялах тохиромжгүй. Тэгээ ялангуяа зүүн өмнөд Ази одоо Филиппин, Тайланд, Вьетнам мэдэрт бол бас барууны улирал эхэлждэг. Дубайд бас нөгөө 100 бол халууны улирал эхэлждэг учраас бид нэр одоо яг тэр нөө захиалгах нислэгээ яг тухайн орных нь одоо хамгийн аяллаа одоо таатай цаг уурыг жуулчдын хамгийн оргил үеэр нь дандаа хайждаг гэсэн. Дубай ялангуяа 1-2 сард бол одоо яг шопинг фестивал гэж жил болгон зохион байгуулдаг. 1 сард одоо бүтэн 1 сар зохион байгуулдаг. Тэр үеэр нь бид нар бол шууд нислэгтэй аял зохион байгуулдаг байгаа. Тэгээ төрөний мөн адил виз нь ороод бүх юм нь ороод одоо дамжин нислэгтэй үн адилхан гарах дүүцгээр очихоор тэгж гардаг. Вьетнамын аялал бас яг тийм байна уу? Одоо жишээ нь Вьетнамд чинь монголчууд бол жунглийг үзэхийнсэн энэ төр гэж бас боддог л байх л да.
За Вьетнамын хувьд болохоор одоо бас манайх 2 хот руу явуулж байгаа. Ханай болон одоо Начан гэдээ одоо сүүлийн үед бас их монголчуудын хувьд модонд ороод байгаа тийм арал байгаа байхгүй. Тэр 2 руу явуулдаг. Тэгээ бас нөгөө визтэй улс шүү дээ Вьетнам ч. Тэгээ яг визтэй тэгээд байгалийн бас үзэсгэлэнтэй тэр тусмаа одоо байгалийн одоо долоон гайхамшиг гэж ярьдаг те одоо дэлхийн байгалийн долоон гайхамшигт одоо Вьетнамын тэр Ханай хотоос холгүй байдаг Халуун-Бэй гэдэг газар байрладаг. Одоо түрүүний бас Чежу арал маань бас тэнд багтдаг. Ингээд одоо байгалийн долоон гайхамшиг ингээд үзэх юм зорилготой бас аялагч гэж болно шүү дээ тий. Тэгэх юм бол ийм газрууд руу бид нар бас нисэх боломжтой байдаг шүү. За та бүхэн яриа ер нь бол их монголчуудад бол ийм та боломжууд Air Market Holiday компанийн бол олгож байгаа юм байна. Шууд нислэгээр аялна, шууд нислэгийнхэн билетийнх нь үнэнд бас ингээд таны очиж байрлах, зочид буудал, танд хэлмэрчлэх, хөтөж одоо дагуулад явах унаа хөсөг юу вэ? Бүгд л багтж байгаа юм байна. Үзэж харах бүхэл юм багтж байгаа юм байна, тийм үү? Баярлалаа танд өнөөдөр ирж одоо яг дотоодын болоод гадаадын жуулчны яг улирал ихэлсэн монголчууд улсынхаа их баяр наадмаар бас олон хоног амардаг. Энэ хугацаанд бас нэг аятай, тухтай гэр бүлээрээ сайхан аялаад ирэх юмсан гэсэн зорилготой хүмүүс бас байдаг. Одоо ч бас ихссэн байгаа л да мэдээж. Аваа сайхан явдаг болцсон монголчууд чинь. Яг энэ үед ингээд бидний урилгыг хүлээж авч ирээд энэ сайхан аяллыг бас танилцуулж үзэгчд маань тодорхой ойлголт өгсөн. Танд баярлалаа. За баярлалаа. Дараа нь та нар одоо сүүлийн асуулт асууя л да. Яг тэгэхээр бид хоёрын ярилцах цаг өндөрлөх гэж байна л да. Өөр ямар оронд монголчуудыг аялуулах санаа байна цаашдаа? Ер нь бол манай одоо нислэгийн одоо хаана хүрэх боломжтой байна тий. Тэр бүх чиглэл авмаар л байна. Тийм одоо тэгээ ямар ч байсан эхний ээлжинд бид нар бол Аазтаа одоо өвөлдөө бол ялангуяа Аазтаа тэгээ цаг агарын хувьд ямар нөхцөл байдалд одоо монголчууд болон цаанаасаа жуулчд ингээд солилцох болцоотой тэр бүхнийг судлаад аавна. Одоо энэ одоо яг энэ цаг агарын хувьд бол одоо энэ наадмаар одоо монголчууд Чежу руу аялах. Чежугийн солонгосчууд яг наадмын одоо 3 хоногт тийм Монголд бас аялах ингээд 5 хоног. Тэгээ эндээ солонгосчуудаа аялуулад тэр онгоцоор одоо манай оцсон монголчууд маань ингээд наадмаар бас 5 хоног урт амралтаараа ингээд амрах. Иймэрхүү одоо бас яг ингээ уулзар цэг нь хэдэн сард байна, ямар улс байна. Тэгээ цаашдаа судлаад ямар тохироо бүр төхнөв тий. Цаашдаа бол судлаад тухай бүр нь одоо бас танилцуулга мэдээлж байна. За баярлалаа. Өнөөдөр манай онцлох зочин Air Market Holiday компани ерөнхий захирал Баян Жаргал байлаа. Монголчууд маань яг урт хугацааны амралтын улирал эхэлж байгаатай холбоотойгоор бас бидэнд боломжийн сайхан аяллууд нээлттэй байна гэдгийг бидэнтэй дуулгалаа. Бидний урилгыг хүлээж авч ирсэн зочинтой баярлалаа. Ярилцлагын маань сонссон үзэгчдэд баярлалаа. Одоо саваг гарагт болсон онцлох мэдээллүүдээс хүргэе. Хааны ирэлдээ энхийг дэмжих ажиллагааны олон улсын сургууль зэвсэгт хүчний сургалтын нэгдсэн төвд боллоо. За энэ жилийн сургуулиалтад нийтдээ дэлхийн 38 орны 1700 гаруй цэргийн албаагч оролцож байгаа юм. За 15 хоног үргэлжилсэн бэлтгэл сургуулиалтын 13 дахь хоногийн сургуультаас бэлтгэсэн мэдээллийг одоо хүргье. Таны харж байгаа энэ зэвсэгт мөргөлдөөн дэлхийн өнцөг булан бүрт бодитоор болж энхийг сахиулагчид энгийн иргэдийн аюулгүй байдлын төлөө тэмцэж байна. Энэ үед цэргийн алба хаагч бүрийн мэдэж байх ёстой зүйл бол эмнэлгийн тусламж. Энгийн иргэд энхийг сахиулагч үүмийн дэгдээсэн босогч гээд шархадсан хүн бүрийг аврах ёстой. Энэ чадварыг эмнэлгийн 2 дугаар цагт олгож байгаа нь энэ юм а. Өнөөдрийн хувьд Индонезийн салаа хээрийн сургуулиа хийж байлаа. Эмнэлгийн 2 дугаар зэг дээр шархдагсдад эмнэлгийн тусламж үзүүлээд аюулгүй газар руу татан гаргах чадварыг эзэмшүүлж байна. Бүх улсын оролцогчид энэ чиглэлийн мэдлэг эзэмшиж чадсан ч Монгол улсын салаа хамгийн шилдэг нь байж заасан бүх чадварыг өндөр түвшинд эзэмшсэн гэж би дүгнэж байгаа юм а.
Шалган нэвтрүүлэх цэгийг захирагчийнхаа тушаалаар хаанч байгуулж болдог байна. Яг одоо Непал улсын салаа шалган нэвтрүүлэх шин цэг байгуулахаар явж байгаа нэ. Ингэснээр байнгын шалган нэвтрүүлэх цэгийг тойрч гарах гэсэн хууль бус бараа тээвэрлэгч, үеийн дэгдээгчдийг тухайн улс руу оруулахгүй байх ач холбогдолтой юм. Бодит амьдрал дээр нутгийн иргэд хоол хүнс нэхэх байдлаар өдөөн хатгалаг хийдэг гэж байлаа. Бидний шиг орохгүй. Хэдүүлээ байгаа хэлээ. Ямар фоцтой байгаа хэл. Without having authorized license. Then please go back. This is Үүнээс үүдэн томоохон зэвсэгт мөргөлдөөнч үүсдэг байна. Энэ бүхэнд ивээр шийдэх гэж оролдоод бүр болохгүй бол цэргийн хүчээр асуудлыг шийдвэрлэдэг юм байна. За энэ хөдөлгөөний шалганыг ямар нэгэн ажиллагааны үед зэвсэгтүүлэглийн их замбраагүй хөдөлгөөнийг хязгаарлах, хууль бус зэвсгийн 8, хууль бус үйлдэлүүдийг даслан зогсоох зорилтоор байгуулдаг. Энэ цэгийг хаанч хамаагүй байгуулж болдгороо онцлогтой юм а. Байнгын шалган нэвтрүүлэх цэг бол хамгийн өндөр сонор сэрэмжтэй байх цэг юм байна. Учир нь хоёр орны хил давж байгаа хүмүүс юуч тээвэрлэж ямар ч зорилгоор зорчиж байгаа нь мэдэгддэг. Тиймээс нэг нэгэнгүй шалгах ёстой. Ингэж шалгахдаа эрэгтэй албан хаагч нь эрэгтэй хүнийг, эмэгтэй нь эмэгтэй хүнийг нэгждэг байна. Энэ нь хүний эрхэнд халдахгүй байх нэг хэлбэр гэж байлаа. Бүгд найрамдах Хятад ард улсын салаа эсрэг дүрд тоглож байгаа хил зөрчигчдийн нуусан бууг илрүүлж өнөөдрийн даалгавраа амжилттай биелүүллээ. Манай цэг болохоор нэгдсэн үндэсний байгууллагын үндсэн шалган нэвтрүүлэх цэг гэж явдаг. Тэгэхээр энд бид нэр цагийн байдлаа үүсэхдээ аль болох тухайн газар орон дээр үүсч болох бодит байдалтай тохируулж өгсөн байгаа. Шалган нэвтрүүлэх цэг дээр гардаг гол толгомцоо асуудал бол орон нутгийн иргэд ямар ч бичиг өөргөө гэрчлэх бичиг баримт байхгүй. Хууль бусаар нэвтрэх, оролдлого хийх тиймэрхүү зөрчлүүд гарна. 2015 оноос хойш Хятадын салаа энэ сургуульд оролцож эхэлсэн. Би анх удаага оролцож байна. Би энэ сургуулиас инхийг сахиулах чиглэлээр маш их мэдлэг олж авлаа. Жишээ нь хүч хэрэглэх дүрмийг хэрхэн ашиглах вэ? Хилцээр яаж хийх үү? Нэгдсэн үндэсний байгууллагын тогтсон ажиллагааны журам, ёс зүйн хэм хэмжээг баримталж, тухайн орон нутгийн иргэдийн ёс заншлыг харгалзан үзэж, яаж зөв харьцах талаар сурч авлаа. Өнөөдөр танд харуулсан энэ 3 цэг бол хааны эрэлт сургуулийн зөвхөн олон улсын салаадын хээрийн тактикийн сургууль юм. Үүнээс гадна тусгай шаардлагатай 8 цэгт улс орнуудын салаа бүр нэг өдрийн турш ажиллаж өөрсдийн төвшөнд даалгавраа гүйцэтгэж байна. Гол нь гүйцэтгэлийн дараа аль салаа юун дээр алдсан, яаж гүйцэтгэх ёстой байсан зэргийг багш нар тайлбарлаж өгдөг байна. Инхийг сахиулах ажиллагааны талаар мэдлэг олгож, цэргийн албан хаагчдыг сургам дадлгажуулах ийм зорилготой зохион байгуулалт явагдаж байгаа. Яг л одоо амьдрал дээр болдог, одоо байлдааны талбар дээр болдог үйл ажиллагааг бол энэ одоо бодитоор зохион байгуулж явуулж байгаа. Энэ жил хааны эрэлтийн онцлог гэх юм бол эмнэлгийн 1-2 дугаар цэг гэж дэлгэгдсэн. Салаадын тактикийн хээрийн сургуулийн 11 цэг бүрийг Монгол улсын багш нар ахалж явуулдаг. Учир нь Монгол улсын энхийг сахиулагчдын ур чадвар нэр хүнд дэлхийд үнэлэгддэг учраас манай орны туршлагаас суралцах нь бусад орны цэргийн алба хаагчдад чухал байдаг гэж олон улсын салаа удирдсан багш нар хэлж байсан юм а. Иргэдийг орон сууцчлуулах залуу гэр бүлээ дэмжих зорилгоор олон улсын валютын сантай хамтран Монгол улсын засгийн газраас ипотекийн зээл хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа билээ. Хөтөлбөрийн санхүүжилт иргэдэд очихдоо хэр шударга байна, яг хэрэгтэй хүндээ зээл хүрч чадж гэнэ үү гэдэг асуудлыг манай сурвалжлагч Батбаяр хөндлөө. Оч дугаар нэрээ урт байдаг гэж сонсч байсан. Авч чадаагүй манай. Хүлээдэг юм л их байдаг юм байна. Байж байгаа л ирдэг, байж байгаа л ирдэг тэгээд бүтж байгаа юм байдгүй юм байна. Мэдгүй ер нь хөөцөлтөд бол хэцүү л гэдэг юм билээ шүү дээ. Хүүхдүүд хүмүүсээс сонсож явах тий. Иргэд төр засгаас хэрэгжүүлж байгаа бодлого үйл ажиллагааг болж өгөл шүүмжилчих гээд байдаг туулшрах хандлага байдаг. Тиймээс ипотекийн зээл олдохгүй байгаа гэдэг иргэдийн байр суурийг нэгтгэхийн тулд хамгийн том 5 банкны харилцагчийн мэдээллийн төвөөс тодруулж асуусан юм а. Гэтэл 2 банк хавраас хойш хүсэлт хүлээн авахгүй байгаа. 2 банк хүсэлт хүлээн авах чинь нэлээд удаан хүлээх магадлалтай. Нэг банк хэвийн олгож байгаа гэсэн тайлбарыг хэллээ. Улсаас ерөөдөө бол яг нэг гарахгүй яг тодорхой шийдвэр өгөөгүй учраас манай дээр бол одоогоор гарахгүй байна. Ерөөсөө материал хүлээж авахгүй байгаа гэсэн үг. 7 хоногт нэг удаа явуулна. Тэгээд эх 7 хоногт юм уу тэрний дараа 7 хоногт хариу ирээд материалаа бүрдүүлээд өгч юм бол тэр 7 хоногт судалж байна. Одоогоор яг ипотекийн 8% зээл гарахгүй байгаа. Санхүүжилтэн байхгүй байгаа. Банкуд ийм мэдээллийг иргэдэд өгч байна. Тэгвэл Монгол банк энэ оны эхний 5 сарын байдлаар 162.6 тэрбум төгрөгийн санхүүжилтийг 2309 зээлдэгчдэд Монгол банк, засгийн газар, банкуд гэсэн 3 их үзүүрээс олгоод байна. Санхүүжилтийг огт тасалдуулаагүй гэлээ. Одоо банкуд дээр
яваад очиход тэр зээлийн хүсэлтүүдийг бол авахгүй байх гэсэн юм бол одоохондоо байхгүй. Яг л бид нар банкудаас банк тогтмолд мэдээлэл авч байгаа. Та бүхэн тогтмол иргэдэд нөгөө чиглэл гомдол учруулахгүйгээр их усрээ хүлээж аваа гэсэн галт бичгийг нь тогтмол хөргүүлж байгаа. Тэгэхээр энэний хүрээнд бол бид нар та нар хичнээн хэмжээний одоо ингээд үргэлжлэл хүлээж авсан бай, хичнээн хэмжээний санхүүжилт олгосон бай гэж холбогдох мэдээллүүдийг нь байнга авч байгаа. Засгийн газрын журам шаардлагыг хангаж байгаа энэ зээлдэгч нар бол одоо банкуд дээр очиход ямар нэг очирд юуны дараалал ерөнхийдөө бас маш бага болсон байна. Барилга хот байгуулалтын яамнаас гаргасан орон сууцны хөнгөлөлттэй зээлийн санхүүжилтийн журам энэ оны эхнээс хэрэгжиж эхэлсэн. Энэхүү журмаар санхүүжилтийн их усрыг зориултын дагуу зарцуулаагүй. Шаардлага хангасан иргэний зээлийн өргөдлийг хүлээн авахаас үндэслэлгүйгээр татгалцсан бол банкнд хариуцлага тооцохор болсон. Хэрвээ энэ асуудлууд арилжааны банкн дээр илэрх юм бол санхүүжилтийн одоо их усрыг буцаан татах асуудлыг бол Монгол банк шийдвэрлэнэ. За түүнээс гадна дахин одоо энэ орон сууцны хөнгөлөлтөө зээлийн их усрыг бол арилжааны банкудад олохгүй гэсэн ийм журамд бол тусгагдсан байна. Сангийн яам барилга хот байгуулалтын яам Монгол банк хагас жил тутамд хөтөлбөрийн хэрэгжилтэд хяналт шалгалт хийж явахар болсон юм байна. Журам хэрэгжээд хагас жил болж байгаа учраас одоо шалгалт хийх ёстой. Хэрвээ Монгол банк засгийн газар их уср олгосоор байтал иргэдийн зээлийн өргөдлөөс банк үндэслэлгүйгээр татгалцсан тогтоогдох юм бол хариуцлага хүлээх нэ. Лав гарагт Монгол улсын төрийн ордонд эрүүдэн шүүхийн хохирогчдын эрхийн асуудлаар хэлэлцүүлэг зохион байгуулагдлаа. Манай сурвалжлах баг эрүүдэн шүүлтийн улмаас хохирсон иргэдийн төлөөлөлтөд уулзж ярилцлаа. Энэ хэлэлцүүлэгт бол одоо эрүүдний шүүлтийн улмаас гэр бүлээрээ хохирсон олон иргэний төлөөлөл ирж бас өөрсдийнхөө асуудлыг энэхүү шийдвэр гаргагчид бодлого тодорхойлогчдод хэлж байгаа маа. За манай улсад өнөөдрийн хүртэл эрүүдний шүүлт бодиттой байсаар байна. Бид үүнийг таслан зогсоох ёстой маа гэдгийг хэлж байна. За өнөөдөр бол орхон аймгаас гэхэд ирсэн ой сайхан эмэгтэй бол одоо хүүн эрүүдэн шүүлтийн улмаас сэтгцийн өөрчлөлтөд олж маш их хэмжээний одоо хохирол амссан гэдгийг хэлж байгаа юм. Өөрөөр хэлэх юм бол хийгээгүй хэргийг нь хийсэн болохын тулд хүч хэрэглээж одоо тухайн гэр бүлийн амьдралд бол одоо арилшгүй хар толг үлдээсэн хэлж байгаа юм. За түүний байр суурийг үзэгчтэй хүргье. 2005 оны 11 сарын 1-нд миний хүүхдийг нэг хар машинтай 2 хүн ирээд тулгаа хийсэн байсан. Орой 5 цаг өнгөрч 6 болох гэж байхад. Би түүний нь одоо эхлээд бид мэдээгүй байсан. Манай хажуу талын хүүхэн орж ирж хэлээд тэгээд тэрний дараа ирэл хайгууд гарсан. 25 минутын дараа алга болсноос хойш 25 минутын дараа цагдаагийн хэлцээс асуухад ирээгүй байх гэсэн түүнээс хойш 2 цаг тутамд асуусан ирээгүй байсан. Сүүлдээ өөртөө очсон 2 цаг шөнийн 2 цаг болж байхад миний хүүхдийг авчирсан. Миний хүүхэд тэр үед ямар нөхцөлтэй байдлаар явсан гэвэл тэр үед цас орцсон маш хүйтэн цасан шуургатай байсан. Гэртээ таавчигтай ганцхан бэлтгэлийн өмчтэй ганцхан подолктой байсан. Тэр чигээр навж явж одоо тэр Архан аймгийн тэр Говьлогийн 2 дугаар сургуулийн ардтал тавьж зодод нүдэж баг 3-4 цаг зодод нүдэж одоо хэрэг хүлээлгэх гэж зодод нүдсэн байсан. Манай хүүхэд цаг тухайн үед тийм юмыг юуч мэдэхгүй байсан учраас мэдэхгүй гэдэг үгээрээ маш их зодолж одоо өөрийнхөө эрүүл мэндийг хохироож одоо сэтгцийн өвчтэй болтроо ингэж эрүүл мэндээрээ хохирсон байгаа. Яагаад гэвэл эргэн хүн учраас ер нь их эцэгчүүд мэднээр юм байна. Би хүүхдээ нялхаас нь та үнж авах хэрэгтэй те хизээч та нар худаа имийг худаа хийж хүлээж хизээч болохгүй. Та нар үний имийг үннээр нь байлгах гэж хүүхдээ багаас нь хөрмөжүүлсний эцэст миний хүүхэд им төрөөсөө болоод им эрэмдэг балхай болцсон. Хөгжлийн бэрхшээлтэй болцсон. Тэ одоо яах вэ? Миний хувь тавилын юм байгаа үед тэр хүүхдтэй ингээл хэрүүлээ хийгээл амьдэрч байна. Одоо ирээдүйн амьдралд санаа зовж байна та. Тэгтэл их хүнд байдгаа.
Би олон хүүхэдтэй одоо энэ байдал дээр шүү дээ тий. Одоо энэ хүүхэд ийм болсноор төр засаг маань энэ хүүхдийг ийм болгосноор яаж вэ? Ээж нь аав нь энэ хүүхдээс одоо амиа алдсан. Энэ хүүхдийнхээ араас хөөжгүүж яваад аав нь ээж нь тий эгч нь ах нь дүүн хэд дүүнэр нь бүгд одоо хүн тийм хүчирхийл дунд одоо хүнд нөхцөлд амьдарч байгаа. Тэг төр бод энэ тал дээр бас хариуцлага хүлээх чадвартай байх гэж би бодож энэ ярилцлаганд орох гэж энэ хуралд сууж байгаа. Шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газраас шатхууны үн бүрдэлт ба чанар нэртэй хэлэлцүүлэг зохион байгууллаа. За манай сурвалжлагч анх баяр гайлын ерөнхий газраас шатхууны чанар стандартад яг ямар хяналт тавьж ажилладаг тухай дараах тодруулах сурвалжлагыг бэлтгэсэн юм а. Гайлын байгууллага болохоор өнөөдөр улсын хилээр орж ирж байгаа нефтийн бүтээгдэхүүнийг гайлын бүрдүүлэлт хийх явцад бол магадлан шинжилгээнд хамрагдаж барааны ангиллаг хотод тодорхойлдог. За энэ барааны ангиллаг хотод тодорхойлно гэдэг нь яадаг вэ гэхээр өнөөдөр гарч ирж байгаа одоо оруулж ирж байгаа бензин маань актан тоогоороо 80 гэдээ оруулж ирсэн бол 80 мөн байна уу, 92 байна уу, 95 байна уу гэдгийг бол тодорхойлдог. За улсын хэмжээгээр орж ирж байгаа энэ бүтээгдэхүүний хувьд бол стандартын шаардлага хангасан бүтээгдэхүүн орж ирж байгаа. Харин одоо сүүлийн үед орж ирж байгаа бензинүүд бол харин 80 мөртлөө актан тавал өндөр ийм одоо бензинүүд орж ирэх магадлал бол өндөр байж байна. Яг ийм одоо юу гэдэг актан тав хүрээгүй бодлого ямар хүрээгүй тоол гарч ирэхгүй байгаа. Эсвэргээр актан нь өндөр ирсэн чинь 80 гэж мэдүүлчихэд шинжилгээний аргаар үзэхээр одоо 92 рүү ойртсон. Тэгсэн мэт моторын аргаар болохоор хүрэхгүй байгаа тохиолдолд 80 гэж ангилна. Тэгэхдээ энэ бол моторын аргаар хүрсэн учраас бол бас 80 гэж 92 гэж зарах бас магадлал өндөр. Хэмжээс бол ерөнхийдөө бол чанарын хувьд бол 80-аас одоо сайн бензин орж ирж байна гэсэн үг. Эдийн зүгээс юу гэдэг горомж бензин гэдэг юм бензинт ямар нэгэн зүгээс холцсон нэг ийм шүүмж маш их гадаг шүү дээ. За ерөнхийдөө бол яг энэ чиглэлээр бол би юу гэж хэлэх чинь гэхээр ерөнхийдөө одоо сүүлийн үед бол бас нэг байна завсрын бүтээгдэхүүнүүд их орж ирж байгаа. Одоо нефтийн завсрын бүтээгдэхүүн яг бензин болоогүй, дизелийн түвш болоогүй үйлдвэрлэл хийсний дараа одоо тодорхой хэмжээний бензин, дизелийн түвш болдог ийм түүхийдэд орж ирдэг. Энэ түүхийд мөн орж ирчээд өнөөдөр үйлдвэрлэлээ явуулж гэнэ үү? Явуулсныхаа дараа гарч ирж байгаа бензин нь стандартын шаардлага хангаж гэнэ үү гэдгийг бас шалгах хэрэгтэй. Тэгжээж өнөөдөр тэр бензин гэж эсвэл яг орж ирсэн тэр нөгөө түүхийдээ тэр чигээр нь зарж гэнэ үү гэдэг хяналт тавих хэрэгтэй. Тэгэх юм бол одоо энэ яг тодорхой болно. Тэрнээс улсын хэмжээгээр орж ирж байгаа, улсын хилээр орж ирж байгаа түлшний хувьд бол стандартын шаардлага хангаж байгаа. Харин ч эсэргээр бүр нэлээд сайн актантай, юм дээшээ өндөр актантай бензинд орж ирж байгаа. Таны яг саний хэлсэн түүхийд идэж чинь энийг ер нь яг хичнээн ер нь улсын хэмжээгээр орж ирж байгаа юм. За энэ нь бол би яг тоо хэмжээг нь бол тавьж мэдэхгүй. Буюу лабораторийн чиглэлийн учраас шинжилгээ хийдэг. За тэгэхээр ерөнхийдөө бол улсын хэмжээгээр сүүлийн үед орж ирж байгаа 16 17 онтой харьцуулахад 2018 онд бол завсрын бүтээгдэхүүнүүд бол тоо нэмэгдсэн. Бүтээгдэхүүн дээр яг лабораторийн шинжилгээ гэж үзсэн үү та? Бид нар бол банк хийдэг. Завсрын бүтээгдэхүүнийг тоол хийж ээж өнөөдөр нөгөө шатхуун байна уу, шатхуун биш вэ гэдгийг тодорхойлно. Тийм учраас энэ завсрын бүтээгдэхүүн бол одоо актан тоогоороо ч юм уу хүрдэггүй. Ерөнхийдөө бол юуны бүтээгдэхүүнтэй одоо юуны нефтийн бүтээгдэхүүн гэхэд одоо бензин гэхэд бензинтэй маш ойролцоо. Гэхдээ хөхрийн агуулмж өндөртэй актан хүрдэггүй байдаг. Энэгээр өөр. Энийг бол дахиад нэрлэг явуулсны дараа бензин гарна гэсэн үг. Дизелийн түвш байх юм бол дизелийн түвштэй ойролцоо. Тэгэхдээ дизелийн түвшийг бодвол арай хүнд фракцийн. Тэгээд дээрэс нь хөхөр арай өндөр, арай бусад зарим үзүүлэлт өндөр байдаг. Тэгэхээр энийг дахиж нэржиж өнөөдөр дизелийн түвш гарна гэсэн үг юм байна. Тэгэхээр яг энэ үйлдвэрлэл явагдаж байна уу? Энэ үйлдвэрлэл явагдсныхаа дараа гарсан тэр шатхуун нь стандартаар шаардлага хангаж байна уу гэдгийг л үзэж энэ хяналтыг сайжруулах хэрэгтэй. Лабораторийн хүчин чадлын өдөр нь хэр зэрэг яг үнэхээр олон улсын стандарт нийцсэн лабораторийн түвшинд шинжилгээ хийж чадчих байгаа. За яг бид нар бол одоо тодорхой хэмжээгээр стандартын үзүүлэлтийг үзэж байгаа. Гэхдээ яг үнийг хэлэхэд одоо өнөөдөр Монгол улсад бол актан тоог тодорхойлдог багж бол өнөөдөр бол бас хүндрэлтэй. Яг бол бүгдөө бол ерөнхийдөө тэм явуулын актан тоо тодорхойлагчаар шинжилдэг. За энийг бол яг ингээд стандарт хэмжээний газраас бол баталгааж өгч өгдөг. Тэгэхээр бүх хүмүүсээ бас өөр гараад байдаг. Мотор аргаар тодорхойлдог бол багж бол ганцхан байгаа. Ашигт малтмлын газар. Тэр нь бол олон жил ашиглагдахгүй байж байгаа. Одоо нэг ашиглаж эхэлж байгаа. Гэхдээ тэр нь бас итгэмжлэгдээгүй. Тэгэхээр яг энэ актан тоо
гэдэг дээр бол бас жоохон маргаантай. Тэгэхээр энэ чиглэлээр бол одоо ерөнхийдөө энэ нэгдсэн бүтээгдэхүүн шинжилгээ лабораторид бол чадварчуулах хэрэгтэй. Төрөөс бол энэ дээр бас анхаарах хэрэгтэй. Тэгжиж өнөөдөр улсын хил дээр гарч иж байгаа бүтээгдэхүүнийхээ чанарыг бол нэгдсэн бүтээгдэхүүний чанарыг сайжруулах боломжтой. Тэгэхдээ гайлын байгууллага энэ жил бас 2019-20 оны хөрөнгө оруулалтанд бол нэгдсэн бүтээгдэхүүн шинжилгэлээр салбар лабораторид байгуулагдаж байгаа. За одоо 2019 онд бол одоо бид нар Баян Үлгийн аймаг одоо Баян Үлгийн Баруун талын аймаг гэдэг бас орж иж байгаа импортын хяналтыг таних тавих зорилгоор болохоор нэгдсэн лаборатори барьж байгаа. Тэрэн дээр бол бас тоног төхөөрөмжийг бид нар тодорхой хэмжээгээр төлөвлөд өгсөн улсын төсөөр барьна. Тэгэхээр энэ 10 он талаар орж ирж байгаа бензинүүд бол бас хяналт тавих боломжтой болох юм аа. Ерөнхийдөө бол баруун талаар орж ирж байгаа бензинүүд бол бас айгүй хамгийн ноот байдаг, хамгийн муу бензин орж ирэх магадлал өндөр байдаг учраас бид нар эхний ээлжинд баруун талын яндаг юм дээр тавьж байгаа. Дээрээс нь гайлын төв лабораторийг бас бэхжүүлэх талаар одоо тоног төхөөрөмжийн шинжилгээ хийгдэж байгаа. Барилганд бас баригдаж байна. Бас уул уурхаан бүтээгдэхүүн дөр бол бид нар одоо хяналтыг сайжруулах зэрэг бас салбар лабораториуд одоо гашуун сухад шаанд орхон гэдэг ийм газруудад бас барьж байгаа. Тэгэхээр бас төрөөс бол галийн одоо энэ хяналтыг сайжруулах гэж бас тодорхой хэмжээнд анхаарч байгаа гэж бодож байна. Дараагийн мэдээлэл хүргэе. Монгол Улсын ерөнхий сайд хүрээс сөх Монголын эрдэмтэн судлаачидтай уулзаж тэдэнд тулгамдж байгаа асуудлыг сонсох, харилцан санал солилцох уулзалт зөвлөгөөнийг зохион байгууллаа. Төр засгаас улс орноо хөгжүүлэх захиалга өгөхгүй байна. Мэдээж ерөнхий сайд та 2030 онд Монгол Улсын эдийн засгийг 2 дахин өсгөхийг хүсэж байгаа баха. Магадгүй 30 онд бид дэлхийн эдийн засгийн 1% ч гэсэн гарах болцоотой байдаг. За ингээ юу гэж хэлэх гээд байгаа юм бэ гэхээр бол төрөөс захиалга өгвөл бас хэрэгжүүлж болдго юм аа. За 1959-60 оноос бол Монгол улсын аж үйлдвэр хөгжиж эхэлсэн. За ингээ 70-80 он гэхэд бол манай техникийн салбарын 27 хүрээлэн улс орныхоо эдийн засгийг хөгжүүлэхэд бүхий л одоо хүчин чадлыг дайчлан ажил амжилтан дээр хүрж байсан. За Монгол Ардын Хувьсгалт намын 8 дугаар хорлогдгээс бол хөдөөгийн малчдыг сэргээгт гэрчим хүч ашиглан захилгаанжуулах гэсэн юм одоо зорилт дэвшүүлсэн. Энэнийг бол өнөөдөр амжилттай хэрэгжүүлсэн шинжилгээ ухааны байгууллага. Соён гэгэрэл хизээ тулгардаг юм бэ гэхээр соён гэгэрэл байхгүй сохорсон хүмүүстэй уулзрахлаараа тулгардаг байхгүй. Нүдэнд нь үнэт зүйл байхгүй, сэтгэлд нь үнэт зүйл байхгүй. Нүдэнд нь нийгмийн сайн сайхны төлөө төсөөл байхгүй. Ийм болчихсон нийгэмтэй тулгараад энэ асуудлыг гаргаж тавьсан байх гэж бодож байгаа. Тэгэхээр энийг үнэхээр онлын хувьд нийгэмд төр засгийн хувьд авчивэ гэж байгаа бол нийгмийн ухааны энэ салбаруудыг жоохон дэмжиж өгөөч. Ялангуяа өв соёл уламжлал дээр тулгуурласан энэ соён гэгэрлийн асуудлыг төлхөө тавьж өгөөч. Ер нь соён гэгэрлийг бол маст биш төр засгийн өндөр түвшний хүмүүсээс эхлээд бүгдээрээ соён гэгэрх хэрэгтэй гэж бодож байгаа. Монгол улсад ангаахын эрүүл мэндийн чиглэлийн 3 хүрээлэнгийн нэг нь эрүүл мэндийн яамны харьяа, нэг нь боловсролын яамны харьяа, нэг нь их сургуулийн харьяа болчихсон. Шинжилгээ ухааны академид ангаахын эрүүл мэндийн чиглэлийн судалгааны хүрээлэн байхгүй болсон. За энэс болоод сүүлийн 3 жилд Монгол улсад шинжилгээ ухааны байгууллагуудын академийн харьяа хүрээлэнгүүдийн гүйцэтгэж байгаа эрдэм шинжилгээний ажлын явц үр дүнг танилцуулахад сүүлийн 3 жил бол ангаахын эрүүл мэндийн чиглэлийн асуудал огт хэлцэгдэхгүй болцсон. Ямар зүйл дутагдaltaй байгаа юм бэ? Бид юун дээр анхаарах ёстой юм бэ гэдэг асуудлуудаар цөмөрөөр улсын зөвлөгөөнөө хийгээд нээлттэй сайхан ярилцъя. 1-2 цагийн дотор бүхэл бүтэн шинжилгээ ухаан ярина гэж байхгүй гэж бодож байна. Та бүхний 30 саналыг би сонслоо. Энэ бол харин тэр зөвлөгөөнийг үр дүнтэй хийх юм байна гэсэн ийм бодол сэтлийг надад төрүүлж байна. Холбогдох яамдуудын сайднаар сууг, холбогдох их хурлын гишүүдээр дарга зэрэгнэр бүгдээрээ байлцдаг. Тэгээ та бүхэн сайхан ярь. Ийм зовлон бэрхшээл байна. Тэгээ зөвмөр хамтрая. Энэ зовлон бэрхшээлээс гарахын тулд эхлээд зөвмөрөө сайн ярилцах хэрэгтэй. Биеийнхээ зовлон ойлгох хэрэгтэй шүү дээ, тийм ээ? Ямар л хүндрэл бэрхшээл байна гэдэг чинь эхлээд ярих хэрэгтэй байна. Хүн хөлөөрөө мал хэлээрээ, хүн хэлээрээ мал хөлөөрөө гэж үг байдаг. Тийм учраас эрдэмтдийнхээ одоо үгийг сайн сонсё. Тэгэхээр 9 сард ийм ажлуудыг зохион байгуул. Ерөнхий сайдын ивэл дор хий. Холбогдох яамны удирдлагууд энэ ажилдаа сайн бэлтгэлээ ханга одоо. Иргэдэл дарга манай байж ган баяр дарга тийм ээ? Төрийн нарийн бичгийн дарга. Сайд чинь чөлөөтэй байгаа. Энэ зөвлөгөөнд бэлтдэг. Тэгэхээр тэр бол манай эрдэмтэд та бүхэн маань ч гэсэн хэлж ярих зүйлүүдэд тавих асуудлуудаа бэлтэх хэрэгтэй. Ингээд нэг улсынхаа хэмжээнд улсынхаа эрдэмтдийг цуглуулад бас энэ улс орн байна да тийм ээ? Төр засаг байна да. Бас энэ чинь шинжилгээ ухаан байна да. Нэг сайхан ярилцъя. Тэгээд тэнцэнээс тодорхой хэмжээний шийдвэр гаргая.
Тэгээд одоо 4 жилд нэг удаа ч юм уу 5 жилд нэг удаа энэ эрдэмтэд маань нэг хурал зөвлөгөө хийдэг болооч гэж бодож байна. Нэг эзэнтэй байх хэрэгтэй. Хоорондоо цугладаг, ярьдаг, салбар салбарынхаа шинжилгээ ухааныг хооронд нь уялдуулдаг. Ажил төрлийн хэлхээ холбоотой адгийн наадал нь бие бинийгээ таньдаг байх хэрэгтэй. Таньдаг байх хэрэгтэй. Тэгээд саяхан тэр багш нарын улсын зөвлөгөө хийсэн. Их ач холбогдолтой юм байлаа. Сүүлийн 23 жил хийгээгүй гэсэн. Өндөр ач холбогдолтой юм байлаа. Тэнцэнээс олон асуудлуудыг шийдвэрлүүлсэн багш нар. Засгийн газрын уралдаанаар шийдвэрлсэн. Их хурал зарим хуулиуд нь өргөн баригдаж байгаа. Энэ жилийн төсөв зарим зүйлүүд нь суугдж байгаа. Тийм учраас цөмгөрөө одоо уулзаж ярилцчээж энэ асуудлаа одоо нэг зүг болгоё гэсэн энэ сандыг одоо эрдэмтэд судлаач нар багш нар та бүхэндээ би оруулж байна. Тэгээ өнөөдөр бас ерөнхий сайдынхаа урилгыг хүлээж авч хүрэлцэн ирсэн та бүхэндээ их баярлалаа. Жил бүрийн 6 дугаар сарын 26-ны өдрийг хар тамхитай тэмцэх олон улсын өдөр болгон тэмдэглэн өнгөрүүлдэг уламжлалтай. За энэ жилийн тухайд манай улсын хувьд мансууруулах бодисын хэрэглээ хууль бус эргэлттэй тэмцэх уриан дор энэхүү өдрийг тэмдэглэн өнгөрүүлсэн юм а. Эрүүл мэндийн яамнаас сурвалжлагч Эрдэнэ бүрэнгийн бэлтгэсэн мэдээллийг одоо хүргэе. За эрүүл мэндийн яам дээр хар тамхитай тэмцэх олон улсын өдрийг бас тэмдэглэн өнгөрүүлэхтэй холбогдуулж мэдээлэл хийж байна. За тэгэхээр миний хажууд хар тамхитай тэмцэх газрын салбагч байж байна. Тэгэхээр өнөөдрийг Монгол улсын хэмжээнд яг энэ хар тамхины нөхцөл байдал яг ямар байгаа юм бэ? Одоо өнөөдөр олон улсын хар тамхины эсрэг өдөрт одоо хэрхэн яаж оролцохоор төлөвлөж байна? Ямар байгууллагад оролцож байгаа бэ? За өнөөдөр хар тамхи мансууруулах бодисын хэрэглээ хууль зэрэглэлтэй тэмцэх олон улсын өдрийг тохиолдуулаад цагдаагийн ерөнхий газрын хар тамхитай тэмцэх газраас олон үе шаттай арга хэмжээг авч байгаа. За энэний нэг жишээ нь бол одоо эрүүл мэндийн байгууллага, сэтгцэн эрүүл мэндийн үндэсний төв, за мэрэгжлийн хэлтийн байгууллагатай хамтарсан шалгалтыг одоо баар сав олон нийтийн газруудаар явуулж байгаа. За мөн энэ төрлийн гэмтрээс өргөцөн сэргийлэх зорилгоор за бомбтуудтай газрууд дээр за аймагуудын төвүүд дээр өргөцөн сэргийлэх ухуулах сурталчилгаа тараах ажиллагааг одоо хар тамхитай тэмцэх газрын алба багштаас авч хэрэгжүүлж явж байгаа. Тэгэхээр эрүүл мэндийн байгууллага буюу сэтгцэн эрүүл мэндийн үндэсний төвгээд энэ байгууллагуудын оролцоо нь яг яаж оролцох юм бэ? За энэ ер нь бол сургалтанд эрүүл мэндийн сэтгцэн эрүүл мэндийн үндэсний төвийн эмч нар хамт яваад за хар тамхи мансууруулах бодис хэрэгэлсэн донтсон хүмүүсийн байдал, тэдгээрийн эмчилгээ, тэдгээрт тулгамдж байгаа асуудлын талаар хамт одоо яриа танилцуулга хийгээл явуулчихлаа. Хар тамхитай тэмцэх газарт өнөөдөр яг хичнээн хэрэг шалгаж байна онгорсноос хойш. Ер нь бас энэ хар тамхитай тэмцэх хөтөлбөр буюу за энэ хар тамхитай тэмцэх чиглэлээр ямар ажлуудыг хийж байна? За хар тамхитай тэмцэх газар 2019 оны 6 сарын 25-ны өдрийн байдлаар 107 хэрэгт 209 за 109 хэрэгт 207 холбогдогч холбогдсон шалгагдаж байгаа. Хөдөө орон нутагт 12 гэмтэр бүрдэгдэж шалгагдаж байгаа. За хар тамхитай цагдаагийн ерөнхий газрын хар тамхитай тэмцэх газар нь хар тамхины чиглэлээр дагнсан мөрдөн шилхэн ажиллагаа явуулдаг учраас энэ төрлийн гэмтрийг Монгол улсад үйлдвэж байгаа гэмтрийн тоо баримт манай дээр бүртгэгдээд судалгааны гараа явж байгаа. Яаж шийдэгдсэн байлын талаар? За ер нь 109 гэмтрээс 86 гэмтрийг шүүх шийдвэрлэх саналтай шийдвэрлээд за одоогийн байдлаар 45 гэмтрийг шүүгээр шийдвэрлэгдсэн явж байгаа. Олон улсын өдөр зориулаад яг өнөөдрийн тухайд ямар арга хэмжээ зохион байгуулагдав? Өнөөдрийн тухайд хар тамхитай тэмцэх газраас одоо хэвлэл мэдээллийн байгууллагатай хамтарсан одоо хэвлэлийн байгууллагад оролцож байна. За бусад алба багчид маань хөдөө орон нутагт хэлийн бомбтууд руу гэмтрээс өргөцсөн сэргийлэх ажлын хүрээнд бас явсан байна. Мэдээлэл өгсөн байлаа. За. Зөвшөөрөлтөд бид эрүүл мэндийн яамнаас мэдээлэл хүргэж байна. За тэгэхээр өнөөдөр бол одоо хар тамхитай тэмцэх дэлхийн олон улсын өдөр тохиож байна. За энэ өдөртэй холбогдуулаад эрүүл мэндийн яам, сэтгцэн эрүүл мэндийн үндэсний хүрээл ингээд тэгээд цагдаагийн ерөнхий газрын за хар тамхитай тэмцэх газраас ингээд хамтран хэвлэлийн уралд зарлаж за олон улсын хар тамхитай тэмцэх өдөрт одоо зориулж одоо энэ хүүхэд залуучуудыг, өсвөр үе залуучуудыг за хар тамхины хэрэглэнээс хэрхэн татгалзах, хор хөнөөлийн талаар ойлголт мэдгэдэггүй өгөх сургалт болон замун одоо яг энэ чиглэлээр хяналт шалгалтын ажлуудыг хийхээр төлөвлөж байгаа талаар бол мэдээллийг бидэнд өгч байна. Үргэлжлүүлэн пүрэв харигдуулсан онцлох мэдээллүүдээс үзэгч та бүхэнд хүргэе. Монгол улс болон бүгд найрамд Хятад улсын хооронд дипломат харилцаа тогтоосны 70 жилийн энэ он тохиож байна. Ан хүрээнд Хятад Ихляо улсын 450 гаруй шилдэг үзмрүүдийг Монголын үндэсний музейд 9-р сарын хүртэл дэлгэн үзүүлж байна. Бүгд найрамд Хятад ард улсын өвөр Монголын хятадны одоо шилдэг үзмрүүдээс одоо сорчилж авчираад нийт одоо 450 гаруй үзмрийг Монголын үндэсний музей дээр
одоо үзэгч олонд бол үнэгүй дэглэж 9 сар хүртэл бол үзүүлж байгаа юм байна. Тэгэхээр энэ талаарх мэдээллийг би Монголын үндэсний музейн захирлаас бас тодорхойлъя. За сайн байна уу та? За тэгэхээр өнөөдөр энд ирсэн үзмэрүүд ер нь хэр одоо түүхийн хувьд археологийн хувьд ач холбогдолтой тийм үзмэрүүд ирсэн бэ? Тэгээ ер нь Монгол улс данхудаа дэлгэж байгаа хятад улсын түүхтэй холбоотой энэ археологийн олдурууд бол үнцэнтэй. Нэгдүгээр энэ бол 1980-ад оноос хойш бүгд найрамд хятад ард улсын өвөр Монголын өөр төсөх орны нутагт хайгуул шинжилгээ хийсний үр дүнд олдсон одоо хосгүй үнэт зүйлс одоо яг өөрийнхөө уг дэлгэж байгаа учраас энэ бол маш их ач холбогдолтой. Хоёрдугаар Монголын түүхтэй салшгүй холбоотой хятадны түүхийг манай судлаачид 1959 оноос эхэлж ер нь судалсан байдаг. Ялангуяа хөдөөгийн бэрлэгээ бол энэ дээр өөрийн өгүүлэл ном тохиомдоо хэвлүүлсэн байдаг юм аа. Тэгээ энэ түүх бол Монголын түүхийн салшгүй нэг хэсэг нүүдэлчдийн түүхтэй холбоотой учраас энэ хүү үзмрүүд бол цаашдаа одоо бичгийн сурвалжийг археологийн судалгааны их сурвалжтай харьцуулан түүхийг үнэн зөвөөр бичгэд одоо шинэ хуудас нэгдэж байгаа гэж ойлгож байгаа. Энд зөвхөн өвөр Монголоос ирсэн үзмрүүд байна уу? Эсвэл манай үндэсний музейгээс бас олдрууд хамт байгаа юу? Үгүй энэ ерөөсөө 70 дэсийн 450 үзмэр бүгд өвөр Монголын музей, өвөр Монголын соёлын өв археологийн хүрээлэнд хадгалагдж байгаа хосгүй үндэд байна. За ер нь бол бид энэ удаад өөрсдийн хятадны түүхтэй, хятадны түүхтэй холбогдсон зүйлүүдийг одоо дэлгэж тавиагүй. Яагаад гэхээр бид бол нэгдүгээрт хожим хойно одоо Монгол нутгаас олдсон хятадны археологийн дурсгалуудыг дэлгэн үзүүлэх боломж нь бидэнд байгаа. Хоёрдугаарт энэ 70 жилийн ойн хүрээнд явуулж байгаа 70 үзмэр нэгэнт одоо өвөр Монголын өөр төсөх орноос илсэн учраас бид одоо энэ хүү үзмрүүдийг тусгайлан тэгэлж байгаа маа. Энэ үдсгэлэн 9 сарын 6-нд буун. Тийм учраас одоо энэ зунжингаа манай үзэгчдэд үн төлбөр өгүүлэх ийм боломжтой. За баярлалаа. За яг энэ хүү одоо музейн дэглэлт бол Монголын үндэсний музей бол мөн өвөр Монголын музей хамтарч зохион байгуулж байгаагаар онцлог. Тэгэхээр энэ сая бол захирлын эдгээр бүх одоо олдурууд өвөр Монголын музейгээс ирсэн гэж. Тэгэхээр та бүхнийг өвөр Монголын музейн эрдэмчлэгээний ажилтнтай уулзуулъя. За та нааш ойртой зогсоорой тий. За манай үзэгчдтэй та өөрийгөө танилцуулаад яг танай музейд байгаа хятад улстай холбоотой одоо голлох үзмрүүд ирсэн байж тээ. Тэгэхээр энэ одоо цаг хугацааны хувьд хэдэн үеэс эхэлсэн ямар одоо чухал ач холбогдолтой олдурууд байна. За сайн байна уу. Манай энэ үжиглэнд мань 70 одоо иж дээжс тийм үү хятадны үзмрүүд ирсэн байгаа. Тэгэд энэ болохоор яг ширхгээрээ тоолох юм бол 450 орчим ширхэг байгаа. Тэгэд энэ болохоор бүгд одоо хятад Лео улсын одоо тэр ноёрхож байсан 200 жилийн хугацаанд толгодох одоо бодит хэрэглэгдэхүүнүүд бүгд одоо зинхэнэ археологийн одоо маллаг судалгааны ажлаар одоо олцсон юм олдрууд байгаа юм аа. Хятад улсын талаар бол төгс судлаач сайн мэдж байгаа. Харин энгийн үзэгчид бас тэр болгон сайн мэдэхгүй байж магадгүй. Та энэ талаар товч ойлголдог үл. За хятадчууд бол эртний нэг нүүдэлчин аймаг Монголын өндөрлөгийн одоо өмнөд хэсэг буюу одоо одоогийн хятад ард улсын умард хэсгээр одоо нутгалж ирсэн. Одоогийн өвөр Монголын тэр шар мөрнөө савгаж ирж байдаг. Тэр яваар одоо нутгалж ирсэн эртний нүүдэлчин байгаа. Тэгээд яг түүхэн сурвалж бичгэнд гарсан мэдээнд гарсан тэр цаг нь болохоор манай эрдэнэ 5-аас 6 дугаар зууны үеийн тэр сурвалж бичгэнүүд гарсан байдаг. Тэгээд сүүлд нь нөгөө манай эрдэнэ 916 онд энэ хятад үндэстний ахлагч нь аймгийн ахлагч нь Яли Абужи гэдэг хүн одоо улс байгуулад тэр жижиг аймагуудаа бүгдийг нэгтгэж том одоо нэгдсэн том улс байгуулад хятад улс гэдэг нэрээр одоо улсын нэрээр нэрлсэн байна. Тэгээд дараа нь болохоор 927 онд 11 жилийн дараа гэсэн үг л да. Улсын нэрээр их Лео гэдэг. Тэр хэвийн тэр гол шар мөрөн гол гэдэг нь хаттаар бас Леохо гол гэж хэлдэг байхгүй юу? Тэр утгаараа тэгээд их Лео улс гэж тэмнэр авсан байна. Яг танай музейд байх цаг хугацаанд өвөр Монголын үзэгчдийн одоо хятадын үзэгчдийн хэр сонирхлыг татдаг олдурууд байсан бэ? Энэ хятаднаар бол бид нар нэг тусгай нэг жаал үзэсгэлэн гардаг. Тэгээд манай энэ өвөр Монголын музей 2007 онд шинээр байгуулагдаад тусгайлан хятаднаар ингээд нэг үзэсгэлэн одоо тусгай жааланд тусгай үзэсгэлэн гаргадаг. Тэгээд 10 жилийн дараа буюу өвөр Монголын өртөн засаг орон байгуулагдсан 70 жилээ зориулаад 2017 онд бид нар үзэсгэлэнийхэн жаалыг одоо шинжилсэн.
Тэгээ шинжилгээ тэгээ дахиж бусад газраас өөр шинэ археологийн судалгааны үр дүнгийг оруулаад тэгээ том үжигслэн гаргасан байгаа. Тэр нь болохоор манай одоо үндсэн жаал гэсэн үг л да. Тэгээ тэрэнд болохоор манайх болохоор 25 мянган орчим тийм шилдэг үжмөрүүд, хедааны үжмөрүүд орсон. Тэгээд тэр нь болохоор одоо голдуу сүүлийн 50-аад жилийн хугацаанд өвөр Монгол оронд явагдсан томоохон археологийн одоо тийм судалгаанаар дамжиж нээж олсон том бунханд оршуулаг хот суурна дандаа хятадны үе оршуулгын дурсгалаас гарсан одоо шилдэг олдрууд байгаа. Тэгээд энэ нь болохоор маш их одоо үжигчдийн анхаарлыг татдаг. Тэгээд 2017 онд энэ үжигслэн шинжилснийхаа дараа бүх хятадын одоо жил болгон тийм нэг шалгуур явуулдаг. Одоо музей хоорондын үжмэрээр үжигслэнээр тэгээд 2017 онд манай энэ үжигслэн маань бүх хятадын 10 шилдэг үжигслэнгийн нэгэнд одоо шалгагчид тооцогдчихсэн. Иймэрхүү нэг том үжигслэн болох юм аа. Тэрнээс бид нар дээжс болгож 70 ширхэг одоо 70 иж 450 орчим ширхэг үжмэрийг одоо Монгол улсад авчирч одоо та бүхэнд талуулж байгаа. За баярлалаа. За баярлалаа. За баярлалаа. Тэгэхээр 2017 оны хятадын одоо шилдэг 10 үзмрийн нэг болсон хятад улсын одоо түүхийг харуулж байгаа энэ олдуруудыг бол манай Монголын үзэгчид 9 сар хүртэл үзэх боломжтой болж байгаа байна. За мөн пүрэв гарагт шинжлэх ухааны академийн хурлын танхимд 3D принтингийн хилцүүлэг зохион байгуулагдлаа. Энэ хилцүүлгийн тухай манай нэвтрүүлэг Чичээ Орлоо нийслэлийн хангаар дордонд шинжлэх ухааны академийн химийн технологийн хүрээлэнгийн эрдэм шинжилгээний тэргүүлэх ажилтан академич Ган Эрдэнэтэй уулзж ярилцсан дэлгэрэнгүй мэдээллийг авсан юм а. Энэ удаагийн зочнороо бид шинжлэх ухааны академийн хим технологийн хүрээлэнгийн эрдэм шинжилгээний тэргүүлэх ажилтан академич Ган Эрдэнэг студид урьсан байгаа. Өдрийн мэнд төргий. За та бүгд ч гэсэн өдрийн мэнд төргийа. Өнөөдөр 14 цагаас шинжлэх ухааны академи дээр 3D принтингийн хилцүүлэг болж байгаа гэсэн. Ер нь тэгэхээр 3D принтинг гэж юу юм? Энэ маань өнөөдөр бас манай Монгол улсын хувьд ямар төвшөнд одоо хөгжөөд явж байгаа хоёлын талаар яриагаа эхлэв. За би энэ 3D принтинг гэсэн хилцүүлгийн ярихын өмнө товчхон түүхээрээ манай шинжлэх ухааны академи нодлон жил 2018 оноос эхлээд аж үйлдвэрийн 4-р хувьсгалын тухай ярьж эхэлсэн юм байна. Ер нь аж үйлдвэрийн 4-р хувьсгал гэж юу болох гээд байна? Энд биднүүд ер нь хэв бэлтгэлтэй байна. Ирээдүйд юу болох юм гэдгийг. Ингээд их чуулганаараа бид олон илтгэл тавьж хэлэлцүүлээд энэ 5 сард чиг санагдаж байна. 7 сард бид төрийн ордонд манай ерөнхийлөгч академич эргэтэл илтгэл тавьж өргөн олон нийт одоо сонирдуулсан юм байна. Энэ маань бол бид одоо бодлого боловсруулагчид шийдвэр гаргагчид зөвхөн юу болох гээд байгаа гэдгийг одоо хэлэх гэсэн ийм сигнал юм байна. За өнөөдрийн 3D принтинг гэдэг хэлэлцүүлэг бол энэ аж үйлдвэрийн 4-р хувьсгалын одоо нэг хүрээнд явагдаж байгаа цуврал нэг хэлэлцүүлэг юм байна. Бид бол түрүүн чуулганаараа хэлэлцүүлсэн. Өнөөдөр бол академичдын зөвлөгөөн болох энэгээр явагдах хэлэлцүүлэг. За энэ дээр бол нэг 5 илтгэл тавигдах болоо да гэж бодож байна би. За энэ салбар хэдийнэ манайд одоо нэвтэрсэн байна. Өнөөдөр манай одоо ялангуяа залуучууд бол энэ 3D принтинг бол ашиглаад бизнес хийж эхэлжээ. Энийг л бид өнөөдөр одоо бид энэ өргөн улсын нийтэд одоо шинжлэх ухааны салбарыг үзүүлэх гэсэн ийм болох юм байна. Аж үйлдвэрийн 4-р хувьсгал гээл одоо бид нар нэлээд одоо хэдэн жилийн өмнөөс яриад байгаа. Дэлхийн нийтээр бол ер нь бид нар хүссэн хүсээгүй ингээд дэлхийн чиг хандлага бол энэ аж үйлдвэрийн 4-р хувьсгал тийм ээ. Нано технологи гэдэг юм уу? Одоо өөр квантын тооцоолол, биотехнологи, интернет, гурван хэмжээс цэвэрлэгээл одоо олон зүйл дээр тулгуурласан хөгжлөөр орж ийн л да. Манай улсын хувьд одоо Монгол улсын хувьд бол энэ аж үйлдвэрийн одоо 4-р хувьсгал гэж яригдаад байгаа энэ зүйлд ер нь хэр бэлтгэлтэй байх шиг байна. Ерөнхийдөө одоо та биднүүд өөрсдөө цөмөөрөө мэднэ. Глобалчлал, даяарчлал гэж зөндөө ирсэн. Энэ бидний хүссэн ч хүсээгүй ч бид энэ дэлхийн нийтийн энэ том үйл явцад оролцохоос өөр аргагүй болсон. Яг энэ шиг аж үйлдвэрийн 4-р хувьсгалд бид хүссэн хамаагүй биднээс хамаарат бид энэ үйл ажиллагаанд энэ том одоо дэлхийн нийтийг хамарсан одоо үйл явдалд бол бид оролцсон уу. Ийм учраас манай төр засгийн газар харин энд бол бас ярьж эхэлсэн. За би танд одоо нэг юу үзүүлэх гэсэн одоо манай энэ хүрээнд хийгдэх засгийн газрын хийж байгаа. Жишээлбэл манай нодлон жил одоо 2018 онд 42 дугаар тогтоол гаргаж та харж байгаа бах. 3 тулгуурт хөгжлийн бодлого гэдэг дээрээ бол одоо аж үйлдвэрийн 4-р хувьсгалыг эхлүүлэх гэсэн үг хэлсэн байгаа шүү. Энэ бол манай одоо бас төр засаг бол энэ дээр анхаарч одоо аж үйлдвэрийн 4-р хувьсгал бол эхлэх нь одоо энэ бид оролцох бэлтгэлтэй байна гэсэн энэ одоо
бодлого шийдвэрээ гаргацсан ба. А бид ч гэсэн энэнд нь тусдын болох гэж одоо энэ юу болох гэдэг вэ? Одоо ямар салбарт одоо бид тэр төлхөө одоо оролцох ёстой юм. Юунаас нь бид бас хамгаалах юм. Юунаас нь болгоомжлох юм гэдэг дээр бол бас одоо төр засагта дуу хоолойгоо. Одоо үнснийхээ мэдснийхээ хэрэг одоо мэдэгдэх гэж ийм ажил хийж байгаа. Та шинжилгээ ухааны академийн одоо эрдэм шинжилгээний ахлах ажилтан тийм академич хүн. Тэгэхээр та бүхний маань хувьд бол мэдээж та бүхэн маань бол ер нь улс орны хөгжил, эдийн засгийн хөгжил, улсын хөгжил бол шинжилгээ ухаан дээр тулгуурлаж суйрлагдаж явдгийн билээ л те бус улс орнуудын жишээн дээр. Яг зөвхөн харьцангуй хараад хахад манай улсын хувьд бол дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ ердөө 1.13%-ийг энэ шинжилгээ ухааны салбартаа хөгжилдөө зориулдаг байдаг гэж би сонсч ирсэн л та. Тэгэхээр яг салбарт нь байгаа тогоон дотор нь ажиллаж байгаа таны хувьд одоо бид яах ёстой юм бэ? Бид ямар бэлтгэлтэй байх ёстой юм? Яамаар байдгийг? Та яг одоо тэгчхимсэн гэдэг тийм. Яг одоо биднүүдийн шинжилгээ ухаанд зарцуулдаг мөнгийг сайхан хэллээ. Үнэхээр бид бол одоо маш бага мөнгө зарж байгаа. Одоо дотоодын нийт бүтээгдэхүүний 0.13% гэдэг бол маш бага мөнгө. 30 тэрбум төгрөг байдгийг. Энэ бол одоо өнөөдрийн долларын ханшаар тооцоод үзэхдээ зэг 12-аас 13 сая доллар. Энийг бол одоо манай Монгол улсын шинжилгээ ухаанд хэлжээрээ бүхэлдээ санхүүждэг нь шүү дээ. Харамсалтай. Одоо ер нь өндөр хөгжилтэй орны нэг том хүрээлэн, нэг том лаборатори бол энэ хэмжээний юу авч байгаа. Санхүүжилт авч байгаа. Нэг том төслөл ийм хэмжээний санхүүжилт. Нэг том төслөл одоо ийм болж байгаа юм. Жишээ нь одоо би танд нэг жишээ хэлье. Америкийн нэгдсэн улсын эрүүл мэндийн хүрээлэнгүүд гэж байдгийг. Одоо 20-30-аад хүрээлэнтэй том байгууллага байдаг. Энэний одоо тэр юуны хорт тавдар судалдаг хүрээлэн байдгийг. Cancer Research Center гэдэг. Яг наадах чинь. Энэний жилийн төсөв гэтэл 3-аас 4 тэрбум доллар байж байгаа. Тэгтээ зэрэг энэтэй харьцуулах юм бол бид нүүд харьцуулшгүй юм байгаа л да. Ерөнхийдөө дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ 1% зарахгүй бол шинжилгээ ухаан нийгэмдээ үр ашиг өгч чаддаггүй. Шинжилгээ ухаантай улс хэмгэж олон улсад харагдах гэсэн джентльменский дүр зураг гэж одоо шинжилгээ ухаан судлаачид тэгж үзэгдэх төдий юм байгаа шүү гэж одоо хэлдэг юм билээ. Европын холбооны нөгөө OECD гэдээ байдаг шүү дээ одоо. Тэднийхэн бол 2 хүрэг гэдэг юм билээ. За энэ амбицтэй одоо та бид түрүү ярилцчихсэн Израиль, Солонгос энтер гэсэн улсууд бол 4.3%-ийг өнөөдөр өгч байна. Гэхдээ өшөө Израиль 4.3% дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ одоо орлогоос хуваарлаж байгаа хэдийч тэд нар чинь өөрийнх нь эдийн засаг том эдийн засаг. Нөгөө том эдийн засаг болохтой зэрэг. Тэгэхээр оногдож байгаа мөнгөнд дүн ямар байх юм ойлгомжтой. 13 тэрбум доллар одоо зарцуулж шít. Манайхаас бол одоо 3 дахин хүрэхгүй хүнтэй орон 8 сая гаруй хүнтэй юм билээ шүү дээ. 9 сая үрдэггүй. Тэгэхээр тийм. Тэгтээ зэг тэр ард түмэн одоо яг та бит хоёрын өнөөдөр ярьж байгаа 3D принтингээр өнөөдөр тэр одоо тэр бүр дээд хэмжээний organ printing гэж ярьж байгаа EDS printing гэдэг зүрх принтлж байж байна. Гэхдээ энэ бол одоохондоо биднүүдийн хувьд бол мөрөөдөн шиг. Биднүүд бол нэг ийм аяг одоо нэг сувенир энтрийг бол манай залуучууд принтлсэн байж байгаа таанууд өнөөдөр хараарай. Шинжилгээ ухааны салбар дээр одоо хийж байгаа хөгжлүүд улсын эдийн засагт томоохон одоо юу гэдгийг одоо түүчээ болж явахын тулд яах л аргагүй одоо энэ салбарынхаа хооронд уялдах хэрэгтэй биш үү тийм ээ. Тэгээд төр бодлогоороо дэмжиж өгч ийж энэ урагшлж явах хэрэгтэй. Яг л наасан одоо бид хэрэгтэй болоод байна. Нийт хүмүүсийн амьдрал ажил ахуйд нь тусгалаа олж явах ёстой байх л да. Одоо аятайхан ажлууд бол уг нь дээр үед байсан шүү дээ одоо манайд. Одоо ч гэсэн аятайхан юмнууд хийгээл байна. Жишээ нь одоо та мэдэндээ манай Mongolian гэж одоо Демберлням одоо фабрикийн компани сайхан бүтээгдэхүүнүүд хийгээд яваад байна. Манайхан одоо бас манай хүрээлэн дээр ч гэсэн хөөрхөн аятайхан бүтээгдэхүүнүүд байна. Жишээ нь одоо органик бордоо болох гүмийний бордоо гаргачаал одоо байж байгаа. Танай нэвтрүүлэг энэгээ зөндөөл орж идэг юм бил. Гэтэл нөгөө худалдан авах дээр чинь зэрэг одоо нөгөө биднүүд маань тэр худалдан авах одоо тэр тендер юуны бүх юмыг бас биднүүд бас тэр болгоныг биелүүлж чадахгүй байна. Энэ дээр хөнгөлт хэрэгтэй байна. Тий. Аль болох. Гэтэл тендерийн одоо яг тэр бичиг баримтан дээр нь тэгээ хатуу заагдсан учраас нөгөө тендер шалгаруулж байгаа хүн бас хэцүү байна. Ингээл аль аль талдаа ингээл уул нь хэл хамаа ололцоод ингээл яваал байна. Хоёрт бидний шиг судлаач улсууд ч нь бол бизнес хийж авч чаддаг юм байна. Нөгөө бизнесмэнүүдийн анхаарал бас энд
бас орж ирэх хэрэгтэй болчихно. Нэг иймэрхүү юмнуудыг биднүүд олох хэрэгтэй болчихно. Уялдаа холбоол. Хоёр хүн үгээ олчихвол тэгээд явдаг. Үгээ олохгүй бол болдгүй шүү дээ. Яг л одоо хоёр хувь хүн дээр ч гэдэг шиг одоо энэ салбар хоорондын ийм уялдаа холбоо бол биднүүд хэрэгтэй болчихно. Би таныг сая ярихад Mongolian бүтээгдэхүүнгээ ярихад бас санаж л л да. Mongolian энзимийн бүтээгдэхүүнүүд гэдэг маш сайн бүтээгдэхүүнүүд шүү дээ. Үнэхээр одоо үнэхээр одоо тэгээ одоо Mongolian энзим бол одоо энэ баг ажилгүй болж шүү дээ. Ерөнхийдөө бол тий. Одоо бүтээгдэхүүнүүд ямар хүн байсан? Одоо их мундаг эрдэмтэн хүн байсан. Сүүлд нь одоо хамгийн сүүлд энэ алтан цэцэг доктор авчиваад тэгээд ерөнхийдөө нөгөө л одоо та бүхэн хоорондох уялдаа холбоо төл засгийн дэмжлэг энийг юм чинь байхгүй болох тэзгэл ингээл байхгүй юм биш. Би нэг аяг хийчихэд энийгээ зарчихвал би дараагийн аягийг айтайхан хийгээд очно шүү дээ. Тий. Яг өнөөдрийн хилцүүлэг маань яг л энэ дээр бас болоод байгаа. Бид хэрв одоо болж бүтэх одоо тийм айтайхан юм одоо хийцэн бол энэ манай энэ бизнесмен залуучууд бол бас аваад явчих юм байна. Үгүйсэл эднүүдийгээ биднүүдийн энэ судалгаа шинжилгээний ажил нэвтэрч орж ирээч гэдэг юм. Жишээ нь одоо та мэдж байгаа манай археологчид, палеонтологчид маш их олон олдврууд олж байгаа шүү. Энэ нь бол бүр үнэтэй зайтай олдврууд байж байгаа. Гэтэл хадгалах газаргүй байна. Одоо манай музей ямар байгаа бэлээ, тийм ээ? Харин тийм. Ингэхдээ зэрэг ядахтаа эднүүдийг энэ үнэтэй зайтай олдвруудыг сканердад хадгалцдаг. Цаг нь болохоор одоо өнөөдөр принтлээд тийм ээ. Цаг нь болохтой. Ер нь дэлхийн жишг дээр бас тийм байдгийг биш үү? Их олдврууд нь бол өөрөө их нарийн хяналт хамгаалтанд хадгалагдаж идэг тийм ээ. Тэгээд копи хийгдсэн олдврыгаа түгээмэлдээ өдөр тутамдаа дэлгэж бас хүмүүс танилцуулж байна. Энэ дээр бол манай одоо палеонтологчид, археологчид нэлээд олноороо ирэх баг. Энийг нэлээд сонирхоод байгаа. Тэгвэл зэрэг одоо бид нэн тэргуунд одоо сканердад эднүүдийг хадгалж энийг энийгээ бол музейд үзүүлье. Энийгээ бол одоо 3D принтерээр принтлэе гэдэг. Тэр битгий хэл одоо сувнер хий гэсэн одоо манайхан санаа байна. Жишээ нь одоо төрийн тэргүүн одоо ийм юм бэлгэлнэ. Зэрэг зиндатай. За сайдын хэмжээнд бол нэг ийм бэлэг одоо болох юм гэдэг. Одоо доотлын одоо газар мэлцийн дарганаас бол нэг ийм юм болох юм. Одоо бол биднүүд чинь одоо манай энэ гадаад харилцаахынхан бол ганцхан л одоо нөгөө пайзаал тийм ээ. Одоо алтан гэргийг хийчихэд ингээд явж шít. Тэгэхэд бол манай түүхчд бол бас тэнд чинь зэрэг зиндагийн зааж өгөөд тэгээд бэлгээвэл одоо зан 6 энийг бол одоо энэ бүтээлийнхэн их хөлбөр тийм ээ. Төрийн 3 өндөрлөг одоо бэлгэлж яж болох юм аа. Тийм шүү. Дараа нь бол одоо сайд бол нэг ийм юм бэлгэлж болох юм гэсэн. Ийм юм хүртэл одоо ярьж байгаа энэ улсууд маань. Гэхдээ зэрэг энэ бол нэг талтаа бол одоо бид өргөн олон нийтэд ийм юм болж гэн гэдгийг мэддэг. Бодлого боловсруулж шийдвэр гаргадаг улсуудаа танилцуулах, нөгөө талдаа хэрэглэгийг нь хөргөсөх. Ийм л ач холбогдолтой хилцүүлэг хийх гэдэг өнөөдөр. Өнөөдрийн хилцүүлэг гангард нь гоё юу? Нээлттэй юу? Олон нээлттэй. Өргөн олон нийт бол оролцож болно. Гэхдээ энийг бол активчдын зөвлөгөө маягаар хийж байгаа. Ерөнхийдөө яг шинжлэх ухааныхандаа бас нэг үзүүлэлт харуулъя. Оролцогч талуудыг нээлттэй оруулж байгаа. За баяр юуны хувьд бол одоо манай шинжлэх ухааны активийн нэг чуулганы танхим гэж байдгийг харьцангуй жижиг бүрхэн танхим байдаг. За тэгээд одоо манай тэр бизнесмэнүүд одоо лекц унших улсууд маань бол одоо принтерүүд авчирна гэсэн. Тэднүүд нь зай багтаамж ер нь ямар шүү эзлэхийг мэдэхгүй байна. Би одоо ингээд эндээс гараад тэднүүдтэйгээ очиж уулзаад ярилцах гэж байгаа юм. За баярлалаа танд. Тэгээд та бүхнийхэн ажилд их амжилт хүсье. Тэгээд үзэгчдээ өнөөдөр бас 2 цагаас 14 цагаас шинжлэх ухааны академийн байранд 3D принтингийн хилцүүлэг гэдэг маш сонирхолтой хилцүүлэг болох юм билээ. Ингээ бас сонирхож байгаа манай одоо үзэгч авах юм бол бас нээлттэй оролцох бас боломжтой юм байна. Ирэх сард дэлхийн монголчуудын бизнес хөрөнгө оруулалтын анх дугаар чуулга уулзалт зохион байгуулагдах гэж байна. За энэ тухай мэдээллийг Монголын бизнес эрхлэгч эмэгтэйчүүдийн холбооноос хэвлэлийн баг хурал зарлаж сэтгүүлч олон нийтэд мэдээлэл өгсөн юм а. За өнөөдөр Монголын бизнес эрхлэгч эмэгтэйчүүдийн холбооны одоо энэ ажлыг нөхцөлөх ажлыг зохион байгуулж байгаа ажлын комиссийн бүрэлдэхүүн холбооны удир зөвлөлийн гишүүд, зарим салбар зөвлөлийн гишүүд, аппаратын ажилтнуудаас ирсэн байна. За энэ одоо чуулганы ач холбогдол нь бол хөрөнгө оруулагчдыг баялаг бүтээгч, бизнес эрхлэгч нартай шууд уулзуулж байгаа. Одоо хамаг ач холбогдол нь бол энүүн дээр байна.
За энд одоо өнөөдрийн байдлаар дэлхийн 33 орноос 366 төлөөлөгч буюу хөрөнгө оруулагчид бүртгүүлсэн байна. Мэдээлэл ирүүлсэн байна. За энд бол дэлхийн Монгол үндэстний гэж байгаа учраас Монголон гэсэн сэтгэлтэй дэлхийд даяар дархан суурилсан монголчууд мөн одоо өөрийнхөө улс орноос алс хязгаарт бусад орнуудад ажиллаж амьдарч сурч боловсрол эзэмсэн ажлын дадлага туршлага суулсан одоо эх орондоо ирж их зүйлийг бүтээе гэсэн энэ сайхан сэтгэлийг өгүүлсэн монголчууд цаашлах юм бол Монгол үндэстнүүд ирж байна. Тухайлбал Тува, Халимаг, Боред, Казак тэгээд цаашлаад одоо өвөр Монголын өөртөө сорноос өвөр монголчууд мөн Италид байгаа монголчууд Австралид үйл ажиллагаа явуулж байгаа өвөр монголууд гэх жишээний одоо маш олон орноос л одоо зочид төлөөлөгчд ирсэн. За бид нар бол энэ бас харьцангуй бүх дэлхийн нийтэд тарааж түгээж сайн чадаагүй гэж ойлгож байгаа. Зарим нь бол хүрх хүмүүстэй хүргээгүй, хүрч чадаагүй сошиал ертөнц болон хэвлэл мэдээлэлээр мэдээлэл өгсөн төдий. Тэгэхээр энэ хурлыг бол энэ чуулганыг бол цаашдаа 2 жилд нэг удаа зохион байгуулахаар одоо бид нар төлөвлөж байгаа. Цаашдын чуулган бол бас өшөө үр дүнтэй болно гэж бодож байна. За ингээд манай чуулган бол 8-ны орой одоо эзэн Чингисийн хөшөөнд хүндэтгэл үзүүлнэ. 9-нд бол чуулганы одоо үндсэн үйл ажиллагаа явагдана. За ингээд өглөө 9 цагт чуулган эхэлж одоо энэ чуулганы 5 хүн тараасан одоо дараалал ёсоор програм ёсоор үйл ажиллагаа явагдаад чуулганаас л урайлаг гаргана. Ялангуяа хил хязгаар дэлхийд дархан суурьсан монголчууд ихээр орсон сууж байгаа одоо улс орнуудад төр засгийнханд нь хандсан ийм урайлаг гарна. Тэгэхээр манай энэ чуулганы гол одоо урай бол эвтэй бол хүчтэй гэж байгаа. Тэгэхээр одоо дэлхийд даяар дархан суурьсан монголчууд, дэлхийд даяар ажиллаж амьдарч байгаа монголчууд, Монголын гэсэн сэтгэлтэй хүмүүс Монголдо хөрөнгө оруулах төдийгүй хамтарч ажиллаж дэлхийн хаач байсан одоо энэ Монгол үндэснийг дэмжсэн үйл ажиллагаануудыг бол явуулж хамтдаа хөгжих гэсэн ийм одоо зорилтыг бол тавьсан юм аа. Тэгээ 3 салбар хуралдаантай. За энэ 3 салбар хуралдааны талаас одоо хэрвээ та нар сонирхож асуувал одоо хариулна. За ер нь бол одоо мэдүүлгээ ирүүлж байгаа хүмүүс бол одоо юу эхний ээжинд бол ажиглах, хамтрах, тэгээд цаашлах юм бол одоо төслийг санхүүжүүлэх гэсэн ийм санаануудыг ирүүлж байгаа. Тухайлбал одоо Монголд үйлдвэрлэсэн бүтээгдэхүүнийг Австралид одоо ноос ноолор сужим лэдлийг гаргах, мөн Казахстан улсад Монгол улсад үйлдвэрлэсэн бүтээгдэхүүнүүдийн одоо дэлгүүрүүдийг нээх. Ер нь бол бидэнд одоо хамгийн энэ чуулганы гол ач холбогдол бол бид нар хийсэн бүтээснээ Евразийн зах зээл дэлхийд даяар гаргах одоо экспортын бүтээгдэхүүнээ гаргах юм боломж бол нэгдэж байгаа. Одоо баасан гарагт болсон онцлох мэдээллүүдээс үзэгч та бүхэндээ хүргэе. Хөгжлийн бэрхшээлтэй хүнийг хамт олон түшиглэн хөгжүүлэх Аз номхон далайн бүс нутгийн чуулган Улаанбаатар хотноо болох гэж байна. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг хамт олон түшиглэн хөгжүүлэхтэй холбоотойгоор гадаад орнуудаас ялангуяа бүс нутгийн орнуудаас бид нар туршлага авах тийм одоо хүсэл сонирхол бол байна. За нэгтгэх асуудал нь бид нар ер нь хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд энэ тэтгэмж гэсэн мөнгөн одоо хэлбэрээр тусламж одоо үзүүлэхээс яг тэр хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд өөрт нь одоо шаардлагаа зөвлөн туслах чиглэлийн одоо үйлчлэгийг бас бусад одоо орнуудын жишгт одоо хөргөж үзүүлж чадахгүй гэсэн ийм бас асуудлыг бид бол бас нэлээд шөөмжлөлтэй ханддаг. Ялангуяа хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд одоо зөвлөн туслах одоо үйлчлэгийг бий болгох асаргаа суулгын одоо чиглэлийн одоо үйлчлэгээнүүдийг одоо бий болгоход бол бид нар нэлээд одоо бас ахир зөөчлөг гаргах шаардлагууд бол байна. За хоёр дахь одоо асуудал нь нийгэм хамт олон түшиглсэн халамжийн одоо үйлчлэгийг бий болгоход биднэрт бас нэг тийм боломжууд бол бий. За хууль эрх зүйн үндэс нь бол одоо бүрдсэн гэж бол үзэж байна. Хамгийн гол нь хөрөнгө санхүүгийн одоо боломжтой холбоотой асуудлууд байх юм бол энэ одоо чиглэлээр бол үйл ажиллагаа явуулж болно. Ер нь Аз номхон далайн бүс нутгийн орнуудын туршлагыг харахад бол хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн асуудлыг заавал одоо тусгай одоо хэрэгцээ сургууль байгуулах, тусгай хэрэгцээ цэцэрлэг байгуулах, тусгай хэрэгцээ халамж асамжийн төв байгуулахгүйгээр энгийн одоо хүүхдүүдтэйгээ ижил одоо нөхцөд сурч боловсрох асамж халамжийн одоо үйлчлэгийг авахд энэ одоо нөхцөл боломжийг нь одоо өрдүүлээл гэсэн ийм одоо бас жишг хөгжлийн асуудал байна.
Тийм учраас бол бид нар хөрөнгө оруулалтын асуудлыг шийдэх гэх юм бол манад хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг нийгмийн хамт олонд одоо түшиглүүлэн хөгжүүлэх юм одоо боломжууд бол байна. Асар их одоо туршлагатай орнууд бол байна. Солонгос, Хятад, Япон өдргээд одоо бас энэ хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд одоо тавьж байгаа анхаарал халамж нь одоо илүү одоо асуудлууд байна. Сургуулийн цогц аюулгүй байдал хилцүүлэг зохион байгуулагдлаа. За энэ хилцүүлгийн үеэр сургуулийн орчны стандартын асуудлыг хүндсэн юм. Судалгаанд хамрагдсан 803 сургуулийн 60% нь 30-аас дээш жилийн насжилттай гэсэн тооцоо судалгаа гарчээ. Энэ талаар дэлгэрэнгүй мэдээллийг манай сурвалжлагч Чимэд Лам хүргэх болно. 2018-аас 19 онд хийсэн судалгаагаар Монгол улсын нийт сургуулийн бол 60 орчим хувь нь 30-аас дээш жилийн насжилттай, мөн дээр нь хүүхдүүд сургуулийн орчинд илүү их бэртэж, гэмтэх, осол эндэгдэлд өртөх тохиолдол олон байна гэдгийг энд оролцож байгаа судлаачид бол хэлж байгаа юм. Тиймээс хүүхдийг аюулгүй одоо орчинд сурч боловсрох эрхийг нь хангахын тулд Монгол Улсын засгийн газраас ямар үйл ажиллагаа зохион байгуулах вэ гэд тодорхой асуудлуудыг бол хэлцэж байна. Тэгэхээр боловсрал, соёл шинжлэх ухаан, спортын яамнаас бол яг ямар бодлого барьж байна. Хүүхдүүдэд зөвхөн аюулгүй орчин бүрдүүлэхээс гадна ирээдүйн иргэд маань өөрсдөө бас яг энэ чиглэлийн мэдлэгтэй байх ёстой байх. Тэгэхээр сургалтын хөтөлбөр боловсруулж байгаа гэсэн энэ талаар. За тэгэхээр Монгол Улсын засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр байгаа 2016-аас 20 оны энэ засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр дөрөнхий боловсролын сургуулийн суралцагчдыг аливаа осол гэмтэл одоо гамшиг онцгой байдлын үед өөрийгөө болон бусдыг хамгаалах юм чадвар сургах чиглэлээр одоо сургалтын хөтөлбөр боловсруулж хэрэгжүүлэх ийм зорилтыг тавин хэрэгжүүлж байгаа. За энэ хүрээнд боловсрол сонирхолтой спортын яам, ЖАИК олон улсын байгууллага, онцгой байдлын ерөнхий газартай хамтраад цэцэрлэг ерөнхий боловсролын сургуулийн аюулгүй амьдрах ухааны сургалтын хөтөлбөрийг боловсрол соёл шинжлэх ухааны спортын сайдаар бодлуулад хэрэгжүүлээд явж байгаа. Энэхүү сургалтын хөтөлбөрт энэ гол онцлог бол сургалтын төлөвлөгөөнд бие даасан цагаар биш бусад одоо хичээл болон үйл ажиллагааны цагуудаар дамжиж хэрэгжихээр нэлээд онцлог. За энэ дээр бол гамшиг онцгой байдлын үеийн одоо аюулгүй байдал, нийгмийн орчны аюулгүй байдал гэсэн юм хоёр хэсгээс энэ хөтөлбөр бүрдэж байгаа. Энэ хичээлээс юуг авч үлдэх ёстой? Гамшиг онцгой байдлын үед тухайлбал одоо гал дүмбэр, одоо газар хөдлөлт, үер, зууд тийм ээ одоо хүнээс малд халддаг энэ халдвар өвчний үед хүүхэд өөрийгөө болон бусдыг хамгаалах ямар чадрыг эзэмшсэн байх ёстой юм бэ? Мөн нийгмийн орчны аюулгүй байдлын хэсгийг бас энэ дээр оруулж гисэн. Замын хөдөлгөөний аюулгүй байдал, цагаан аюулгүй байдал тийм ээ эмийн хэрэглээ, яг энэ гамшиг онцгой байдлын үед үзүүлэх анхны тусламжийн талаарх хүүхэд яг бие даагаад өөрөө анхны тусламж үзүүлэх энэ чадварыг бол сургуулаа төгсгöd бол бүрэн эзэмшсэн байхаар хамгийн гол нь одоо аливаа гамшиг ч юм уу энэ аюулгүй байдалтай холбоотой зүйлүүд дээр хувь хүний өөрийн одоо чадвар маш их чухал. Дээр нь ерөөсөө энэ нөхцөл байдал дээр мэргэжлийн байгууллагын тусалцаанаас төрүүлээд хүүхдүүд болон иргэд өөрийгөө аврах, бусдыг хамгаалахын чадварлуул илүү чиглүүлсэн байхаар хөтөлбөрийг бол боловсруулсан байгаа. Хөтөлбөртэй холбоотойгоор бидний бас Монгол улс боловсролын яамд дэлхийн зүүн олон улсын байгууллага болоод Японы мэргэжилтний зөвлөхүүдийн бид нар нэлээд бас мэргэжлийн хамтын ажиллагааг бол оруулсан. Тухайлбал Япон улсын яг энэ аюулгүй амьдрах ухааны чиглэлээр хүүхдүүдтэй боловсрол олгож байгаа энэ сайн туршлагуудаас бас энэ хөтөлбөр болоод багш нарын гарын авлага зөвлөмжүүдэд нэлээд сайн тусгаж оруулж хэрэгжүүлж явж байна. Тэгэхээр ер нь бол хүүхдүүд маань нийгмийн зүгээс ирэх одоо хүчирхийлэл ч гэдэг юм уу юм асуудалд маш их өртөөд байна. Тэгэхээр яг энэ хөтөлбөрт энэ чиглэлийн сургалтууд яаж тусаж байгаа юм бэ? Одоо ялангуяа эмэгтэй хүүхдүүд ч гэдэг юм уу те чиний биед хүрхгүй хэсэг гэл тодорхой мэдэхгүй байх жишээ. Энэ аюулгүй амьдрах ухааны хэсэгтэй холбогдсон зүйл бол хамгийн түрүүнд сургуулиас гэр хүртэл гэрээс сургууль хүртэлх аюулгүй байдал дээр би юу анхаарах вэ? Танихгүй хүнтэй замын аюулгүй байдал магадгүй одоо нөгөө бал амьтан ч юм уу те энэ бүх зүйлүүд дээр өөрийнхөө яг зайлшгүй одоо аюулгүй байдлаа хангахын тулд би юу хийх вэ гэдэг зурлалаа хийхээс л эхэлж байгаа багангийн хүүхдүүдэд тийм ээ. За тэгэл замын хөдөлгөөний аюулгүй байдал мөн одоо тэр цахим аюулгүй байдал бас хамгийн их анхаарал татж байгаа өсвөр насныхан дээр те энэ цахим аюулгүй байдал дээр яг нөгөө цахим орчинд би яаж ажиллах уу, ямар байдлаар мэдээллийн нууцлаа хадгалах уу гэд энэ бүх чадваруудыг энэ одоо хөтөлбөрөөр дамжуулж хүүхдүүдэд хүргэх ийм одоо байдлаар боловсруулагдсан байна. Тэгэхээр бүх ерөнхий боловсролын сургуулиудад хэдээс хэддүгээр ангид энэ хөтөлбөрийн дагуу ямар одоо хэдэн цагаарч гэдэг юм уу те орох юм бэ? Сая би бас хэлээд ерөөсөө энэ хөтөлбөр маань бие даасан сургалтын хөтөлбөр биш. Одоо яг нийгмийн ухаан, одоо монгол хэл гээд бусад хичээлүүдийн агуулгад нь
оруулж өгөөд хамтд нь одоо хэрэгжүүлэх. Энэ нь бол яг магадгүй зүгээр сургалтын төлөвлөгөөндөө 1 юм уу 2 цаг байх нь өөрөө бас их учир дутагдaltaй тэр цагаар хүлээж идэг бол одоо хичээл болон хичээлийн бусад үйл ажиллагаагаар дамжиж орно гэдгээр хүүхдийн ачааллыг багасгах, илүү өргөн хүрээнд энэ чадвараа эзэмших, бусад хичээлүүдтэйгээ бас уялдаж байгаагаараа илүү үр дүнтэй байна гэсэн ийм байдлаар босрлын ам бол төлөлтөө хийсэн. Японы улсын хувьд ч гэсэн яг энэ үйл ажиллагаагаар дамжиж магадгүй гамшиг онцгой байдлын үед дасгал сургалтууд хүртэл хийдэг тийм ээ. Энэ үедээ бид нар анхны тусламж тэр галт төмрийн үед авах хариу арга хэмжээ, хүүхэд юу мэдсэн магстай нөгөө бэлэн байдлын одоо өргөвч бэлтгэх энэ зэрэг бүхэл зүйлүүдээ олон бусад үйл ажиллагааныхаа явцад бас хийх боломж нь илүү үр дүнтэй гэсэн ийм байдлаар төлөвлөлтөө хийсэн байна. За баярлалаа. Тэгэхээр Монголын мэдээ сувгийн шуурхай сурвалжлах хэсэг сургуулийн орчны цогц аюулгүй байдал сэдвт уулзалт зөвлөгөөнөөс мэдээллийг хүргэлээ. Ер нь бол Монгол улсын ерөнхий боловсролын сургууль болоод сургуулийн өмнөх боловсролд хамрагдаж байгаа хүүхдүүдийн орж байгаа бүх хичээлүүдээр дамжуулаад тэд нийгмийн болоод байгаль орчин гээд олон эрсдэлт хүчин зүйлүүдээс өөрсдөө хэрхэн яаж хамгаалах вэ гэдэг агуулгаар судлаачид зөвлөлдөж байна. Үзэгч та бүхэнд бид өнгөрч байгаа 7 хоногт улсын хоронд болж өнгөрсөн онцлох үйл явдлын мэдээллүүдийг танилцууллаа. Монголын мэдээллийн хөтөлбөр 7 хоног бүрийн даваагаас баасан гарагт 11-ээс 14 цагийн хооронд үзэгч танд хүрэх болно.